Би чам татагдсан. Тэгэхээр бүр энийг лайгаар чичрээ салгах юм. Бамбертны гэхээр өөрсдөө нэг дургуй царайтай. Таны дуртай. Дуртай болоод бамберт үлдээд байгаа юм. Туртаа бол бамбирцгаа гэж бүгд их байгаа үст. Одоо хавр болохоор энэ бамбирч орон орч нь бүгд тэ. Энэ гол энэ бургас бамбирч ингээд бүгд хүч нэг нэг бүтсэн. Одоо гайг болсон. За бая байж дээ. Үст хүний хорвоо тэр юу нь буруу байгаа. Зөв. Буруу гэж хэлээгүй шүү дээ. Эндэр эсэргүүцэн буруу гэдэг атал. Одоо ганц байгаа намайг. Гүй яалаа гэж ганц юм гэж байгаа биш. Энэ ч одоо юу юу хийдэг хүмүүс хацрууд ингээд ба. Ханхын тагнууд одоо. За залуучдын чөлөө цэвтрүүлэг маань ингээд эхэлж байна. Тэгээд акс гэж өсчин дотор дандаа бичдэг. Тэгээд эндээсээ эхэлж байна. Тэгээд тэр захаас танилцуулчих. Амир продакшны одоо бүжигч, орчин үеийн бүжигч. Ямар продакшн? Амир. Амир аа. Юу гэсэн үг юм бэ? Тэр мэрийн жоон тодруулдаг. Амир гэж продакшн. Амир гэсэн юм чи. Хаймер гэдэг юм уу, аймер юм уу, аймшиг юм уу, юунаас үүссэн? Ах гэж нэстэй чи. Тэгээ нэрээ тайлбарлаадаг чи. Би нэг ингэдэ нэр өгсөн юм аа. Тэгээд ийм хэдүүлээ ингэ ажиллаж байгаа гэдэг. Тий, аймер гэдэг нь Монгол үг нэ. Тэгээд яг нөгөө нэг англиар нь харах юм бол aim for revolution гэдэг дотроо дөрвийн тоотой байдгийг. Уу ер нь бол тэгээд англи үг юм биш үү? Тий. Тэгээд тэгэл хэлцүүл. Тэгэхгүй л аймшиг юу гэж байгаа юм бэ чи? Дандаа вампирууд байт юм аа. Бац гэсэн байна. Жагаах ирсэн байна. Жагаах гэдэгт өнөдр чөлөөтэй явж байгаа болохоор. Гүй яах вэ? Надад тайлбарлаад өгөхгүй. Би зөвхөн буянгийн жагаа гэж тайлбарлачихъя. За манай зохиолч бүх хүн мэднэ. Шүдрэ гэж ирсэн байна. Юуны зохиол өчтэй? Хүүхдийн зохиол уу? Хөксчүүдийн зохиол уу? Эмэгтэйчүүдийн тухай юуны тухай өчтэй? Роман өчтэй. Роман өчтэй мөн тий. Байж болно шүү дээ. Тий. Аа, цаац. Тэгвэл мундаг үсэх байна. Тий. Та таньдаг юм уу? Танихгүй шүү дээ. Аа, за. За, манай жүжигчин болдоо ах ирсэн байна. За, манай кино найруулагч залуу байгаа. Продюсер, кино найруулагч Дэги ирсэн байна. За, бүгдээрэнд энэ хаврын мэндийг хүргье. Мэндий. Цаг үе болоод нөө бичлэгүүдээ бас урдчлаад бичээд байгаа. Тэгээд утахгүй бас хөл хөрөнд орчих магадгүй гэд. Та нарын бодлоор яг энэ ахиж хөл хөрөө хийх нь зөв үү буруу юу гэдэгтэр та нарын бодол юм байна. Би л буруу гэж бодож байгаа. Тэгээд одоо арахгүй ихэнд төрчин одоо дарангуулагч юм чинь тэгэл одоо хоригтгал юм шиг байна. Ягаад тэгэхэр тэр жолоочтэй гэдгийг илэрлээ гэл хорсон штэ бүгдээрээ санаж байгаа те бүр 11 сарын 10 байсан санагдаж байна. Тэр үед чинь өдөрт 3 гэж яхад нөгөө ус үзээгүй гутлаа тайлж уул ус үзээгүй хормоо шууж ус уул үзээгүй гутлаа тайлна гэхчээр. Тэгэд өнөөдөр чинь 500 болцсон байна. Тэгэд уул нь тэр үед чөлөөтэй байж байгаа. Тэгээд оргил үед нь хаасан бол дээрээс одоо тэгэд яах вэ? Ер нь бол ийм бага шта. Энэ вирусын өвчин бол айл нодлон жил манад ороод ирсэн, нэлээд тархсан. Зүгээр бид нарын хувьд бол PCR шинжилгээ бүгэд онцлогооны төхөөрөмжүүд, онцлогоо, төргө онцлогоонууд байхгүй байсан. Зүгээр ойролцоо нэг симптом өвчний нэг юу гэн төрхийг харж яд нэг юм энэ дусцсан байж магадгүй гэдэг байр сууриас халуурч нь халуурч аа тэгвэл корон дусчих гээд явуулаад ирсэн. За энэ жил бол манайх онцлоор нэлээд авцралда төргө онцлоорууд. За дээр нь PCR лабораторийн шинжилгээ хийж байна. Тийм учраас энэ вирусын өвчин нэлээх тархалттай гарч ирээд. Тэгэхээр энийг зөвхөн карантин хийж гэрт нь хорих биш. Хорж болно, зогсоож болно. Хориод байх ч яг түр гэртээ байж л гэсэн үг шүү дээ. Ямар шоронд хоригдчихэд байгаа биш. Тэгээд зүгээр нэг гэрт нь ингээ байлгаад байх биш. Энэ сэжиг бүхий ялангуяа голомт гарсан газруудаа маш сайн PCR шинжилгээнүүд масса авах хэрэгтэй. Зүгээр нэг хүнийг ингээл ажлын бараал хаач хийж байгаа тэгэл гэрт нь байлгаж байгаа. За за одоо гараа зугаалцгаа гэдэг байх шээ. Яах гэж карантин тогтоогод байгаа юм. Шинжилгээнүүд маш сайн авах хэрэгтэй. За дээр нь ер нь иргэд бас жоохон иргэний ухамсартай хандах хэрэгтэй энэ ажилд. Ариун цэврээ сагдаг байх хэрэгтэй. Биэнд чи ямар нэгэн халуурах юм уу, ханьяах юм уу, би ч нар цагаа зарцаагаад байгаа бол яаралтай эмчэнд очиж шинжилгээгээ өөрөөсөө хүний өмнөөс амьдарч байгаа юм багхгүй шүү дээ. Бүгдээрээ л
өөрсдөө урт удаан насалж ад жаргалтай амьдрах төлөө амьдарцгааж байгаа. Ерөөсөө энэс гарах ганцхан зам дэлхийн хүн төрөлхтөн вирусын халдвар төвчнөөс салах ганц зам бол энэ сүүлийн 100 жилд эрдэмтдийн олж авсан олд тамжилт бол вакцин. Тийм учраас бүгдээр вакцинд хамаарах хэрэгтэй. Насан төрсөн бүх иргэд 18-аас дээш насны бүх залуучууд иргэд бүгдээр хөгшин залууг. Тийштэй энэ хаттай битэд хариул энэ төргээд гачин гачин моо янууд яриадах юм чи хаттай. Гэхдээ яг шинжлэх ухаан нь өндөр хөгжцөө орно шүү дээ. Тийм биз дээ. Гэхдээ яг хаттай хариулсан. Бас бурууч шийдэж болно л да. Хятад маань сүүлийн 10-20 жил антибиотик хэрглэж байгаа артам шүү дээ. Тэгээд ерөөсөө шинжлэх ухаан бол одоолт өнгөж фундаментальны шинжлэх ухааныг хөгжүүлж байгаа улс орн. Гэхдээ хятад хийгээд байгаа вакцин тийм сүртэй хэд биш. Ерөөсөө муужраад мяарад үхэж байгаа одоо итгэхгүй болсон вакциныг аваад уусмал тэгэл үржүүлэл тэрийг л хүнд хийж гэнэ гэсэн үг. Аа ингэж вакцин хийх ажлыг одооноос нэлээд олон жилийн өмнө хүн төрлөختөнд гарсан итгэхгүй вакцинуудыг дар хүнийг юу яадаг анцицлаа үсгэж вакцины юуны вирусын эсрэг тэмцдэг. Гэвь тэл дэлхийн том гүрнүүд чинь эсэргүүцээд байна шүү дээ. Дэлхийн том гүрнүүд чинь бүр тоохчгүй шүү. За тэгэж манайх ч одоо нэг тийм аяйгүй дураараа ярддаг болчих. Тэгсэн байна. Ингээ вакцины хэлэхээр вампир болчих юм байна. Эвэр мэвэр ургаад одоо би л авах манай хятад гой. Манай ууч мау зүдэ ах байсан баггүй одоо манай шийдэмпээ ах гой. Тэгм учраас би хэддэг хэлдэг нэг хэсэг нь ярьж байгаа. Оо найдвартай Орсын Пүүцэн гоё ахгүй манай ах. Би Пүүцэнгийн хавагцныг хэлгэн гэдэг. Ингээл талцаал хоорондоо маргалдаал. Гүйгөө шинжилхэн талаас нь юм ярьж сур ихлэд. Шинжилхэн талаас нь аль нь боломжтой. А ер нь бол вакцинаас болоод хүн өөх ямарч тийм юм байхгүй. За хөл хорио гэснээс өнөөдөр бас үнтэй холбоотой бас таны нэг твиттерүүд яваадсан. Би бас бүрэн уншиж амжаагүй бас нөгөө махны өнөөдөргээ та бичсэн байсан шүү дээ. Үний хувьд те. Оо тэгэл нөгөө кино хийж байгаа группийнхан мал зах орсон чинь нэмэгдчихгээл бах юм бичсэн бахар нь би бас л бичсэн тэрнээс нь. Та юу бичсэн? Нөө махны үн нэмэгдсэн гэвэл гисэн юм аа л. Тэгээ яагаад тэр дургуй. Манай малчд гоё мөнгөтэй бол гоё юм биш. Тэр дортой дургуй нь ямар амаах. Ер нь нэмэгдсэн байгаа талаарх мэдээллийг л бичсэн. Тэгээд дээрэс нь нөгөө ачаа тээврийн үн мөн өссөн болохоор бүхэл бараа өссөн байгаа юм билээ. 15-аас дээш хуваар. Тэгээ төрөг онцон байна. Бас юаны үн нь улам өсөж байна. Хэл нэгдэх юм бол юан бүр амир үнтэй болох гээд. Тэд нарыг л тэгэл твиттерч ирэв. Тэгтээ бол нөгөө сонгуулаар 100 мянган төгрөг авсан чи алдахгүй л гээд. Тэгэл сая мянган. Мэдгүй бэл аваа авчулдаг. Над мадад ерөөсөө өгдөг ш нэг авчулчих юм сан тий. Тэр яг 100 мянган төгрөгөө эдэл байж. Тэр яг яад юм шүү. Нөгөө яг энд үгүй гэж өгд юм шүү. Би бол өгөх нүгөө яваад харсан одоо бараг 5-6 сонголт өгч үзсэн. Таник чингэлтэй дэвшгэд өгчсэн шүү. Би санал өгөөгүй. Таник бүр айгүй олончлын өмнө дэвшгэд. Тэрний үүргээ биелүүлээгүй шүү дээ. Тэр цагаан утсаар өөр сонголт байхгүй л яах вэ? Тий. Өөр сонголт байхгүй л яах вэ? Сонголтгүй бол яах юм? Дургуун өндөө өгөх бас алдгүй үст дээ. Тий. Гэхдээ би одоо та нар мэдж байгаа шүү. 30 жил би улс төр хийсэн. Мэдээч нэг 15 хүүхдээ 13 хүүхдээ айл би аавна гэж бод, энэ ээж нь гэж бод. Тэр хүүхдүүд дотор янз бүрийн хүүхдүүд байгаа юм. Ухаантай, ухаангүй, молгүй, тэнэг, залтай, мэгтэй, авьяастай гэдэг. Ингээд тэр 13 хүүхдүүд ч байгаа шүү дээ. Гэхдээ аав ээж тэр 13-ыг харьцах ёстой юм бүгд энэ. Харьцах л ёстой шүү дээ. Тийм учраас сонголтгүй сонгуул байж болохгүй зүйл. Одоо та ерөнхийлөгчийн сонгуульд яах юм? Хэнийг дэмжих юм? Аль нам? Тийм. Чи одоо манай Арсан намч 25 хуваагдсан би гоё чинь сайн. Биш ээ. Арсан намч анх байгуулж өгч. Ах дэмжижсэн байх. Байгуулж өглөө. Тийм байлээ, тийм. Зүгээр ганц спонсор биш, бүр улс төрийн ажлыг хилцэж явсан. За, талбай малбай төр чинь машин тэрэгтэй жигсаа зөндөөл юм хийж. Ачаа хариусна танд тэгээд. Гэхдээ би хүнээс нэг ач хариулах гэж ч юм уу ялангуяа нийгмийн хөгжлийг өөрчлөх асуудал дээр ач харж болохгүй шүү дээ. Өнөөдөр яагаад манай Арсан намын нэр хүнд муу байна? Ягаад гэхээр бүх лидерүүд нь эрүүгийн гэмт хэрэгтэй болсон. Юмд орооцолтсон. Хувийн ашиг санаа. Тийм. Тийм учраас иргэдийн дунд итгэл үнэмшил дуусчихсан. Асуудал энд дээл байгаа. Хамгийн гол асуудал.
Бид чи энэ яг энэ нийгмийн өөрчлөх гэдэг хаал сонголт шүү дээ уулмал тийм биз дээ. Нийгмийн өөрчлөлт шүү хой болох гэдэг шүү төлөвлөлт болох гэдэг. Гондол бас биш байхгүй даа хань чи. Тийм биз дээ. Би арай айтайхан жоо уулс их орноо боддог тий. Лувэрддгүү тийм хүний гарчаасаа гэж бодсон чинь гарсан хүмүүс нь дандаа лувэрдэад байсан тий. Тэр нь чи яах юм барьж аваа зодох юм уу? Хин нэг хүн тийм боломж алга ба шүү дээ тий. Тэр хүнтэй хариулт тооцох ямар ч боломж алга. Одо дараагийн сонгуультанд яг бид дахиад гараад ирсэн дэмжлэл суулжих юм уу? Би ингэж бодож байгаа юм. Ер нь бол энэ коронавирус 7 сар гээд дуусна. 9 10 сар дэмний чинь 2-оос 3 дахин нэмэгдэнэ. Эдийн засгийн өнөөдөр улсын төсвийн алдагдал 5 6 7 ихт 80 төгрөгдөр хүчсэн байна. Сая энэ 2 жил бид нар үндсэндээ юу ч хийхгүй тэтгэмж аваад амьдрлаа шүү дээ. Захилгаанд улам бүх юм тэр чинь өртөгтэй зүйл шүү дээ. Үнгүй юм гэж энэ хороо дор байх. Тэр хаана очиж дарамт тоцоолох юм? Монгол улсын санхүүд, Монгол улсын төсөвт тэгээд гүйлгээнд мөнгө оруулна. Юаны ханш долларыг ханшулсан. А юмны үнэл тэр тэргүй өсөж ява. Хоёр дахин, гурав дахин өсчихөж зогсно. Яагаад тэгэхээр яагаад зогсох вэ гэхээр худалдаа авалт байхгүй болохоор зогсдیں۔ Худалдаа авалт байгаад байвал цаад тул чинь шуналтаа нэг худалдаач чинь үнэ нэмээ цаг. Болж байгаа юм тэр л үү. Тэгээ тэр үед одоо бүгдээ дахиад нэг уулзсан тийм юмны үн өсчихсэн нэг 9 10 сард яасан гоё вэ нөө тээ таалагдахгүй байсан гэв үстэ улс төр сонгуульд өгөхгүй гэв үстэ одоо тэгээ ямар вэ ингэж байгаадах уу заац тэгээ таалагдахгүй байгаа л хараагаад юунд ч оролцохгүй би чам татагдсан тэгэхэр би ингэж бодож байна та нарын киног ярьмаар та нар хаанаас Тэр муха киноныхаа зохиолуудыг авч бичдэг юм бэ? За би тийм муха юм хийсэн байхгүй шүү. Манай миний төрөөжийн кино. Надад одоо энэ би өөрөө бас аягүй кинон дуртай байхгүй. Гэхдээ миний үздэг гол кино бол би илүү фантастик кино үздэг. Фантастик кинонод. Тэ. Энэ ертөнц тэртээ тэргүй л ойлгомжтой. Тэ мэ? Хүний амьдрал. Гэхдээ ирээдүй хөгжил дэлхийн ертөнц хүн төрөлхтний ирээдүйн тухай үзэх нь надад илүү сонирхолтой санагддаг. Би тэгээд үзтээ. За яг хо драма байн төрөл бүрийн одоо сүүл үед савангийн хөөс кинонууд дүүрэн байн солонгосын түркийн гээд ингээ битүү. Гэ манай Монголын хот хаан яваад байгаа юм би ойлгохгүй хаа. Нэг хүн нэг яг чин жи гэдэг нэг Жамби Бэнц сонцгсон давхаал тэгээд нэг жоохон мөнгөтэй нэг жоох мөнгөгүй ха найзлжээс охныг булгаж аваад тэгээд нөгөөх нь тэнд гомдоол гонгноо тэгснээ зодлоо тэгээд шоронд ороод хөрхи ягаад чи ээж нь шоронгийн үдэнд өөр хин ч хэрэгжчихгүй тэгээд ээж нь уулаад ингээд кино дуусах яаж юм кино хийж болоод байгаа юм би энэ гайхаад байна хаанаас энэ зохиолыг та нараа авч бичиж дээ нар талантчтай хаа тал нь бол тийм байхгүй шүү дээ За ихэнх нь тийм юм би. Тий, тэгэл ихэнх нь. Таны зохиолууд бас кино болоод байна. Одоо хэдэн кино болсон бэ? За минийх бол ихэнх зохиол түүхэн болон одоо тийм түүхэн уран сайхны сэтгэвтэй гэдэг болохоор таны ярьсан шиг тийм надад бол байхгүй. Тийм үү? Тий. Ануутан гэдэг нэг кино байсан. Тэр нь миний нөгөө домогт Ануутан гэдэг арамаа. А тэр та бичсэн мөн тийм үү? Тэгсэн киног энэ ч гэсэн гэр бүлэрийн хэсэн. За тэр нь бол олон улсын зах зээлд гарсан 14 онд. Оскар, Маскар, Оскар чинь Америкийн өөрийнх нь. Үгүй ээ, тэр чинь Америкийн кино академи өөрийнх нь шагнал шүү дээ. Одоо авч тийм байлаа шүү дээ. Кино чинь мөн нэг дуу хангалт зүйл байна. За тийм их шагнал магадгүй байх. Тэр гавьяат бүгдээрээ алдгаац бүгдээрээ улдан тугээ одоо ингээд тий баг энэ өлмөд өртөл одон шаачдаг гэсэн үг. Тий тэд гарах уу? Та хоёр л ярьчихлаад тий тэ таал яриад ах юм бол тэгэд олоос таны сайн зүг юм асуулаа шүү дээ. Тэгэд олоос олоосын зарцэл дээр зарсан. Монголоос гавьяат авсан уу? Үгүй үгүй гавьяат маяат авахгүй. Олон улсын зарцэлд бол зарсан. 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 Ганц ч юм бах юм. За тэр чин олон улсад гарч иж тэр чин заавал шагнал авахгүй маа гэхэд тэр чин мөнгө орж ирэх хэвээр уулын салбар штэ орж ирсэн би бүр анх мэдхгүй нөт төлцөн байсан тэгсэн чин экспортын орлогоноос нөт авдггүй гэдгийг дараа нь мэдсэн тэрийг буцааж өгөө үгүй нөгөө улсад авсан нөт шивцэн нөтийг буцаадгүй гэхдээ миний дараагийн нөгөө төлөх нөтнөөс нь буцааж сотгах маягтай тийм бэлээ тэгээд Улаанбалтай гэдэг кино нь бол зөвхөн драма штэ ямар ч сайн нэг жагаахан ярьдаг шиг тийм юм гардгуу та нар зарим нүдсэн байлгүй дээ тийм
тийм одоо бол бас нэг түүхэн сэтгэлтэй кино гэж байгаа. Таны хэлж байгаа тэр фантастик гэж Орсод ч хийж чаддгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө орон орон ч нэг төрөлжих хэвээр да. Тэгэхээр манах ядаж тийм түүхэн ч юм уу талант кино байл зүгээр юм билэ. Яг гадаад гаргын энэ төр гэвэл. Түүхэн кинонууд ихтэй гоё уу хаа. Таны зохиолууд нэг л кино л үгүй үсттэй. Гэхдээ одоо тэгээд үлэгээтэй орчлон гэдэг нь бас болсон болсон. Тийм тий. Тий. Шүрэн бууч энэ төр. Шүр тий, шүрэн бууч гэдэг байна. Тэр нь ч бас юм байна. Тэр чинь нөгөө Монгол контент их хийсэн болохоор би зүгээр л эрхийн нөхцөн баг. Өөрө оролцоогүй. Одоо нэг амар гоё кино хийдэж штэ тий. Ингээд хийт толсон амар гоё кино. Бүх хүн үздэг штэ ингээд. Бүр билетийн олгонсон гэж хагаад. Манад ерөөсө тийм уран бүтээл гарч ирэхгүй байхгүй ингээд. Тренд болоод бүр ингээд бүх хүний тийм ээ бүр ингээд юу гэн дэш нь өргсөн. Таны үеийн атмонодын тухай одоо кино гарч байгаа штэ. А? Таны үеийн атмонодын тухай кино гарч байгаа штэ. Тий, одоо Братан гээд ямар юм аа? Таны үеийн атмануудын тухай түүхээр түүхээр цуврал гарч байгаа шүү. Би чам татагдсан. Үндэсний эрхчлөөний хувьсгал манжин эсрэгч гэсэн зүгээр нөгөө сайн эрчүүд хийсэн юм шиг бас кино хийгээд байгаа шүү. Гэтэл тэр чинь манай ноёд манай алтан ургийнхан хийсэн шүү тий 11 оны хувьсгалыг. Тэгэхэр нэг тий мэдгүй тийм юмнуудад бол би л оролцоогүй. Ардын хувьсгалыг бас үндэсний сэхэд төшмлүүдийн нам тий. Тэрний хин хийсэн данзан бодо дандаа манай сэхэднүүд тий. Дандаа гарал үүсэлтэй мундаг тийм хүмүүс. Ардын хурлын доод шатны хурлын гишүүд байсан байхгүй. Тий. Дандаа тэр хүмүүс хийсэн. А гүйцэтгч нь яг Скватерд нь байсан. Сэлэнбэр Жордан гүйтгэн. Тий. Скватер ч гэсэн тэр үедээ бас цэргийн дарга бас сэхэдэндээ ордог л хүн байсан байлээ. Бичиг үсэг мөсгтэй. Тэгэж яг нөгөө сүүлд хийсэн кинонууд бас нэг тийм түүхийн талын юм яваад байгаа хгүй. Ямар ч сайн эр тэр үндэсний эрхчлөөний хувьсгалд оролцсон гэдэг баримт болно байдаггүй байхгүй юу? Манчтай ер нь тэмцэжсэн ч гэж байхгүй. Зүгээр нөгөө хятад худалдаачтай дансыг шатаажсэн гэдэг л юм байдаг. Тэгээд сүлт хийсэн кинонууд дээр сайн эрчүүд хувьсгал хийсэн юм шиг л гараад идгэн. Уул нь лам ноёд хийсэн 21 оны хувьсгалын бол таны хэлж байгаагаар тэр төшмлийн намынх ингээд тэр үед чинь хоёр шатны парламенттай байсан байгаа хгүй юу? Бол н одоо ч гэсэн тийм л баймар аа. Тэгээд нөгөө доод парламентын гишүүд нь ихгүй тэр 21 оны хувьсгалыг хийсэн чинь. Тэгээд иймэрхүү юмд яг түүх гойлдаггүй тийм бүтээл болно байх хэвээр. Тэгээд тэрийг одоо уулсан болсон дэмжих хэвээр ч юм уу мэдхгүй. Тэгэхэр бүгд тэр мөнгийг булаацалтаа явчихдаг. Одоо Монголоос өөр авилга багтаа төртэй байсан бол яг хийж чадах багт баг нь тэр Эрдэнэттэй хамтарч байгаад бодит түүхрээ хийх хэвээр байхгүй. Одоо гэхэд 11 оны хувьсгалын тухай ямар ч кино байдгүй. Тэрнээс олоод ингээд жирийн нэг хүнээс ингээд асуухаар 11 онд юу болсныг юусэн мэддэггүй байхгүй. Тэгэл одоо гэж энэ жил одоо ардын хувьсгалын зуул гэдэг уул нь үндэсний эрхчлөөний хувьсгал. Тэр хаан дуан, сайн ноён хаан намнын сүр ингээд тэр хүмүүс чинь тэмцэж явж хийсэн. Кино гэдэг чинь үнэхээр юм том ухуулгын сурталын зэвсэг. Тэгээд одоо сайн дурынхан хийгээд байгаа болохоор тэр хүмүүсийг бас буруутгахын аргагүй. Яг гэвэл тэд нар чинь одоо зөв хийнэ гэж баталгаа өгч мөнгө олж хийгээгүй шүү дээ. Дур дураараа хийцэн. Тэгэхээр том одоо томоохон оронд тэгээд тэр нэг тендер мендер нь бодлоонгүй болтгсон бол одоо түүхийнхээ хэдэн том үйл явдлаар ямар ч тийм гойлоггүй одоо саяны хэлсэн шиг уран сайхан шттэ гэхгүйгээр яг бодит зүйлийг ойлгох хэрэгтэй. Тэгээд манай тийм кино байхгүй юу? Ануу хотон тийм байж чадсан уу? Ануу хотон. За тэр бол ямарчлаас энийх амгалантай толцсон яа. Бас нэг жоохон уран сайхантай юм байгаа юу? Байх нь байгаа. Гэхдээ тэгж яг тийм байхгүй байсан. Тэрнгүүгээр яаж явах вэ? Тийм үү? Кинол гэж чинь тэрнгүүгээр яаж явах вэ? Уран сайхангүй. Тий. Барьд кино болцдог шүү дээ. Тий. Угаасаа тэр улсын захиалгатай байвал яг тэгж хийх хэрэгтэй байхгүй юу? Жинхэнэ түүхэ барьж тийм. Гэтэ одоо манай кино ингээд одоо шууд жагаах шүүмжлэлээ. Хөрх яг үнэндээ өөр тэр үүлдэр мүүдэр байхгүй болцсон шүү дээ одоо. Юу ч байхгүй. Тэрэнд тэрэн сэтгэл санаагаа хандуулдаг нь улс төр дээдчүүд гэж байхгүй. Энэ хідэн залуучууд байр байшингаа ламбард одоо энэ тэн тэ банк ус тавьж байгаа л тэгэл нэг за хамгийн доотлын киноныг дундаж төсөө нэг 150-аас тэ нэг 150 орчим сая төгрөг. 60 далаар ч хийж байгаа. За 60 далаар ч хийж байгаа тийм. Энэ яга тоосолж байгаа. Тэгэр 60 далаар хийж байгаа кино гэдэг чинь яг зорилт бүлгийн юу юм бэ? Хин тэрийг тэр кино хин үзэх гээд ингэ бодё л да тэ. Тэгэхэр чи одоо нэг хэсэг нь хошуу урлаг гэхдээ одоо ингээд айгүй их шуурж ирсэнтэй адилхан тий орон нутгаас орсон хүмүүс чинь ингээд одоо тэднэрт нөгөө эдний үзүүлж байгаа юм сонирн байгаад байна шүү дээ.
Яг үндэ би жахаах одоо жил кино удаж байгаа бол бас эргэлдэв. Тэгэхээр би тэгж бодож. Тэр чин энэ тийм л хэмжээний хүмүүс чинь киног авч явж байгаа байхгүй. А хэрвээ тэр хуучны кино шиг одоо хүмүүс агийг хуучны киног сайхан байсан гэдэг ярьдаг үндэ сайхан байсан. Тэр чин уулс нь хөдөлдөг байлаа ш. Төрийн зохицуулалттай байлаа. Түгэлүүдээр ингээ. Ер нь бол бүх хөрөнгөө нийгэмчлээд мал залаа буцааж хурааж аваад ингээд тэгэл сайхан улсаасаа мөнгө аваад киног хийцгий. Гэхдээ харин тийх яг хөгжиж байгаа шатнд дээ. Тэнэ хайц солонгос шиг хэдүүлээ. Гэхдээ ялчгүй байгаахаа. Гэхдээ ялчгүй шүү. Одоо нэг хүн өөрийнхөө юмар бүх юмар дэнчин тав хийж байгаа нь ялчгүй шүү. Тэгэхээр би ингэж бодож байна. Тэгээ шатаад дампуураад балраад уусцаа бол хогчин. Гэхдээ харин тийм ээ. Ингээд ингэж байгаа шүүгдэл гарна л гэсэн. Надад бизнес хийж байгаа хинч надад тусалж байгаагүй. Харин ч дандаа лайв болдог байсан, дараа болдог байсан. Мөнгө цаас олж авцраад үлдэр барьчихаар дээрэс нь төрөн дарамтлагдаг байлаа. Тий, ягаад та нар дардсан замаар яваад нэг юм хийчихнэ гэж боддог. Хаан тийм бид энэ тийм юм дэлхий дээр байхгүй. Америкч гэсэн тийм л байх шүү дээ. Дандаа л хувийн улсууд харьцангуй харин социализмыг бодвол танаа кино индастрийн зардал бол 100,000 дахин хямдарсан. За, нэг киноны айтайхан сан 4K, 8K дээр авдаг нэг кино камер бол нэг 10,000 доллар. За, M1 процессортой нэг айтайхан Mac-ийн компьютер авчих, нэг програм суудагчих. Өөр ямар юм бэ тэр кино дотор чинь. Одоо олон прожектор асууха болцсон. Ягаад гэвэл камерын resolution өөр их нь NC-н айгүй өндөр болцсон. Нэх дээр үт чинь кино авахын тулд нэг том генератор машин дагуул явьчлаа шүү. Тэгээд ийм том тогооны таг шиг том прожекторууд тавиал ингээл тийм ээ. Одоо ч гадаад тэгж авж л байна л та. Одоо шөнийн зураг авалт. Заа яах шөнийн зураг авалтан дээр. Ерөнхийдөө би үжиж амжилт хийчихдэг шүү. Гүгүгүг. Энд дээр бол арай жоохон буруу аа. Тэгтээ та нарын зохиол мяа байна аа. Орчин үеийн кино хийгээд байгаа зохиолууд чинь тэрийг өөрчлөө. Хоёрт жүжиглж байгаа тэр жүжигчдээ ч царай зүс хуурамч байна. Ямар ч итгэл юм шиг чи одоо ингэ хэлчихэр. Одоо ингэрэ хэлчихэрэ гэж ингэж яриад тахар чи яаж тэр кино болох? Яаж тэм кино болох юм тэгэхэр? Жүжигчтэй юм шүү. Гүг би энэ үнэ басаж гар. Юу нэг кинон дээр тоглож байгаа залуучуудын тэр киноныхаа дүрд орж байгаа байдал нь айгүй итгэл юм шиг байгаа. Хоосон. Манай кино гой гой братан. Гой шүү. Алж байгаа. Жагаах 99% яг эсрэг 1% нь манайх байгаа шүү. Яг хоо Оросын хувьд бол Оросууд 90 оны мафийн тухай кино хийсэн. Братан гэд энэ яриад байгаа. Тэ ахトゥ хоёр дээрэмчин харснараа шууд алддаг, шууд устдаг. Тим юм бол Оросод боддогор байсан байхгүй юу? Солнцевский баригад гэд бүр том хавтгаада дээрэм тонуул хийдэг. Манад бол тим юм байгаагүй болоод үг. Тийм биш. Одоо байгааг нь братан гэж хэлсэн. Байхгүй юм ээ. Нэр чинь хүн үнэмшдэггүй байхгүй да. Тийм. Байсан юм нь гарч байгаа хаа. Байхгүй юм биш. Хүмүүс алд тийм байхгүй шүү дээ. Байхгүй. Нэг ангитай уу? Дөрөв ангитай. Дөрөв ангитай кино юм. Тийм шүү. Цаг үеийн яг хэдийгэр би бас ойлгохгүй. Би кинод орсон явж байгаа байхгүй болно. Тийм. Тэгээ би яг зохиолын бүтэн мэдгүй тоглож байгаа юм. Тийм үү? Отрлоо тоглох. Тэгэхээр та нар нэг кино баг байсан. Бодоогт байгаа. Гурван скрипт гардаг байхгүй яа. Кино баг байсан. Тэ? Тэ дуусаг байгаа мó? Дууссан. Өнөөдөр нээж. Яа братан гэж нэрлсэн юм бэ? Гэхдээ яг зүгээр ийм л юм. Эрэгтэйчүүдийн нөхөрлөлийн юм. А тэрний дундуур нь тэд нар буруу талаас нь дайрах юм ба тийшгэж, бүүнэр нэгдээд дайрчихсан зөв талаас нь байх юм ба тийшгэж, гээл ингээл яг л нөхөрлөл ахтүс ийм юм дээр л бат цогцоо найзууд л байхгүй юу. Тийм тэгэл энийг яг гоёор өгчээ гэсэн чинь нэг хэл устай ах братан гэчих юм ачаа. Иймгээ бүхтгэн тайлбарлаж өгсөн ах дүүсийн гэсэн ийм утгатай гэсэн. Тэгэл тийм ш. Кино контент гэж нэг юм ялгаад яриад байдаг л да. Кино юм уу? Кино цуврал харин нэг тийм би ойлгохгүй л дээ. Гэтэ тийм тусдаа кино контент гэж байхгүй штэ. Кино ч өөрөө л контент штэ. Дээр над нэг кино ч юм Уу, тий ямарч тийм ялгаа байхгүй. Зүгээр сөүлэн үед нөгөө бүрийн хэмжээний биш юм хийчээд тэгээд тэрийг нөгөө IPTV төгснөйгөө одоо кино гүчгээр арай болохгүй тий. Тэгчээд тэгээд байгаа болохос ерөнхийдөө наадах чинь нөгөө нэг бүрийн хэмжээний кино, богино кино хоёрын дундуурх юм аа. Таарч бас сериал шүү дээ, тийм үстэй. Тий шүү дээ. Тий. Одоо ийм байна л да. Энэ дэлхийн кино урлаг ер нь урлаг.
ялгаагүй минийх биднийх болсон. Яг тэр бид нар тэднийг үргэлж үздэг болсон. Тэмэ? Интернетээр ороод бүх төрлийн жанрын кинонууд хийжин. Тэгээ тэрэндээ нэмэгдээд та нарын кино нэмэгдэх хэвээр. Ингээд миний киноны уран сан дотор та нарын жижигхэн кино ч орох гэж байна шүү дээ. Нэг $3 хийсэн. Царай алдж байгаа борцогдож байгаа тээ. Тэгээд одоо энийг би одоо үзэх үе яах вэ? Энийг хайх уу? Энийг үзэх үү? Тагур хамгийн сүүлд хизээ кино театрт орч кино үзсэн бай. Би юу 7 өдрийн өмнө нь Зайсан хилийн кино театрт очсон. Нүг Рая гэд Тайланд хүмжийн тухай анимашн гэсэн тэрийг үзсэн. Тийм тэрийг үзсэн. Та хизээ үзсэн. Манайх би гэртэ үзэж байгаа юм чи. Гэртэ л үзчихтэй. Тэ. Гүг. Ялгаагүй ч тэнд адилхан л нэг проектор тавиал гаргаж байгаа гэртэ үзэх ой. Тэр нүг таны хэлж байгаа нэг акшн кинонууд шүү дээ. Тэд нар чинь гэхдээ синемад ари ондоо байд юм аа. За үгүй тэг үг. Саунд процессор, Prologic саунд процессортэй кино театр үүдэн шүү дээ. Гэрийн 10 спикертэй тэгэл үзчихэд тэр ялгаа ерөөсөө ч байхгүй. Одоо тэр үл нэг кино театр дэм үз. Зүгээр кино театрт залуучууд бол найз охиноо дагуулж жоо тэрэндээ бас нэг чипс өгөөд нэг маруучин долоолгоод ингээд нэг охиноо панаас бас айтах юм да. Тэгж л кино үзэж тагсаг байна. Тэгсэн хизээд тгсэн бай. Би ерөөсөө болохгүй. Чир юу гэж тэр шаачих. Доочих шалтгаан байхгүй. Кино үзэх нь гол шалтгаан биш. Гэ олон соёлтой. Би ч 3 жил очичээ. Гэтэл сүүлд яг сүүлийн үеийн кино минь бол энэ IPTV Univision-аас үзэж байгаа л та зүгээр. Яг кино театрт очиод кино үзэх нь бас өөр соёл байгаад байна шүү. Найз хөтөгөө тэ. Гэр бүлээр ч гэсэн яваад байна шүү. Манайх бол гэр бүлээр. Би энэ жил бол лайсан үзсэн баха. Тийм үү. Би бол бас энэ зон нэг карантины дараа гинт нэг театр нэгдсэн шүү. Тэгэхэд нөгөө Бусанганы хурдан галтэрэгний 2 дугаар анги тэр бүр хүлээсээр аваад үтсэн. Тэгээд угаасаа солонгосууд ч энтертайнментд бүр үнэхээр алж штэ тий. Тэгээд тэрний нөгөө яг сүүлийн үе одоо ашиг орлого энэ төрийг харж аваад үтсэн. Энэ 20 он 21 онд ч ингэдэ бүр дэлхийн энтертайнмент ертөнц тэр аяраа юм шаталттай штэ. Жишээ нь Мулан кино гэхэд шатсан 200 саяар хийчихэд театраас 60 саяг олсон гэдэг тий. Тэгсэн чинь солонгосын тэр Бусаны хурдан галт тэргийн хоёр чинь ямар нэртэй л нэг арай өөр нэртэйсэн бас пенисула тэр чин болохоор 26 саяар хийчээд бараг 60-аа явжсэн билүү бид нарыг үзэхэд. Тэгээд солонгос чин бүр чөтгөр шиг ийм коронатай үед тийм ашигтай ажиллаад байгаа байхгүй. Тэгээд би бүр хүлээсээр ороод очиж үзсэн. Бүр театрт нь үзье гэж бодоод. Тэгээд зурагтаар ч нөгөө Netflix Center гэж л үздэг. Гэхдээ яг театрт үзэхэл л гоё шүү. Чиний кино Монголд ингээд театрт гаргаад яаж бюджет нь ямар байв тэгээд. Ану хатан чинь плэд мэлэд нь алдахгүйсэн ш түрүүн жагаах чинь нөгөө плэд нь алддаггүй кино тэргэсэн бас хаяа бас тэгдэл ану хатан чаяг тийм байсан ш. Тэгээд тийм тэгээд дараа нь нөгөө 13 оны Hong Kong film market гэдэг нөгөө олон улсын нөгөө кино худалдаан дээр очиод тэгээд гадаадын зах зээл рүү зарж исэн байхгүй. Тэгтээ нөгөө Монгол гэх мэт юм гурдах гэж тэр яаж зардаг юм бэ? Би тэрийг одоо шин энэ байгаа мэт. Ер нь бол театр зар нь боломж олохгүй харахгүй шүү дээ. Театр зар нь гэж хэлж байхгүй. Хамгийн юм чинь зарах юм тийм. Гэхдээ яах вэ? Ер нь бол театр тэзээч зарахдаггүй. Яагаад гэвэл театрт ч жинхэнэ нөгөө нэг олон улсын хэмжээнд хүлэн зөвшөөрсөн жүжигчдээ олон улсын маркет хийснийг л зардаг байхгүй юу? Тэгэхээр хоёр дахь зах зээл зарна. Хоёр дахь зах зээл чинь маш өргөн шүү дээ. Бүх оронд IPTV байдаг. Тэгэд Lionsgate чинь олон улсын одоо худалдааны компани шүү дээ. Тийшээ зарсан. Тэдний хав дамжуулж юу? Дамжуулагч чинь тусдаа шүү дээ. Тэднийг шууд аваад Америк зах зээл. Нууц шүүд байгуул болон юу ямар багцаатай зарах вэ? Тэгэд нөгөө юу ахгүй юу? Тэгэд энэ ч айгүй их юм байдаг. Тэр киноны ертөнц чи одоо нөгөө төсөв гэдэг нь шүү дээ. Бажет. Тэрнийх нь одоо том худалдаачт нь бага төсөвтэй кино 1 сая доллараас доош төсөвтэй кино ерөөсөө нөгөө сонирхтгүй юм билэ. Түүнээс дээш харагдах хэвээр. Тэгэхэр чин тэр чин нөгөө олон юм мастай тийм том хэмжээний кино болохоор тэр одоо шал гэж байгаа байхгүй юу төсөв юм. Тэрэнд нь хүрсэн харагдаад тэгээд дистрибьютор олж аваад дистрибьютор таалагдсан учраас цаашаа зарж өгсөн байхгүй юу. Тэгэхэр эсвэл нөгөө сайн юм од тоглолцсон байх хэвээр. Тэгвэл тэрний цалингаар нь шууд киноныхын төсвийг шууд өөрөөсөө гаргацдаг байхгүй юу. Тэр одод чин нөгөө нэг IMDb гэдэг дээр зэрэгэлтэй цалингатайгаа үйждэг. Тэгэхээр манад тийм жүжигч байхгүй шүү дээ. Тэгэхээр манай ямар ч кино одгүй болохоор
тэр одоо доод шалнд хүрэхгүй. Тэгэхээр мас ихтэй олон илэрэл үзүүлсэн тэр киног чинь бид нар чинь баг эдийн засгийн нүдээр хараад доотлон шалнд хүрж ийн гэдээ цаашаа хөдөлгөхгүй гэдэг шийдэв. Тэгэхээр ийм жижигэн кинонууд хийвэл явахгүй. Арилжаанд юусоо явахгүй. Ямар хөдөлгөгдсөн кино театрууд нь гарсан юм уу тэнд? Би сая илэрлээ ч кино театрт олон улсын бос ямар ч кино гарахгүй. Олон улсын кино одоо та нар гадаадаар яваад үз тухайн ор энэ байж тухайн орны орон нутгийн кино нэмэх нь Холливуд гэд хоёрхан кино л бүх орны театрт гардаг. Гурав дахь дөрөв дэх юм Монгол хизээж гарахгүй. Хоёр дахь зах зээл гэдэг чинь онцон дотор үзэх бүх одоо орнуудын нөгөө нэг IPTV те Netflix ийм зах зээл рүү энэ ч хязгааргүй зах зээл ахгүй юу? Кино театр байхгүй шүү дээ. Одоо Монголд гадаадын нэг хүн ирлээ. Манай Монголын одоо single ladies нэмэх нь арая. Би чам татагдсан. Одоо Туркд очлоо. Турк кино нэмэх нь Холливуд байхаас биш өөр орных байхгүй. Одоо гурав дахь нь Хятад, Солонгос хоёр л байна. Тэгэхэр чин ямар ч Монгол хүн гарч ирчээ тэнд нээлттэй хэсэн гэд ярахаар худлаа л гэдэг байхгүй юу? Харин хоёр дахь зах зээлд л зарах боломжтой. Тэнд нээлттэй хэсэн гадаад үзүүлсэн гэхээр зүгээр очоо монголчуудад үзүүлчих юм биш. А тэгээд хоёр дахь зах зээлд зарахад ч гэсэн киноны худалдаачт нь шууд эдийн засгийн нүдээр хараад 1 сая доллараас доош тийм төсөвтэй киног ерөөсө зарах гэж сонирхдаггүй юм байлээ. Тэрийг одоо надтай надгүй очоод үзсэн ч болно. Тэгээд тэрнийх нь үнэн яаж харагддаг вэ гэвэл тэр хідэн хүн оролцсон байна. Нөгөө нэг одоо орлон тоглогчтой шүү дээ. Тэр чинь аягүй үнэтэй тооцогддог байхгүй юу? Хүний амьтаа холбоотой. Орлон тоглогчд орсон, олон хүн орсон, олон уйлрал харагдсан байнгут энэ бол ядаж даатлын төсөв төрнө гэж үзэн нис. Тэгэл нэг Тэгэл одоо чи одоо ийм их одоо ярьлаа. Ер нь энэ кино минуга болчих л хэсэ. Үгүй. Гэхдээ тэгэд төрөж яхан тэгэд болсон л байгаа зү. Тэгэд одоо хоёр дахь. Тэгэд тэр Ану хатан чинь тим кино байсан болохоор гарсан. Харин амжилттай болж та хань чинь. Америкийн театр Ану хатан гарсан. Театрт гаргадггүй гэдгийг төрөн биэллээ шүү дээ. Amazon-аар. Тэгэ ерөнхийдөө бол одоо тэгэд өөрөө чинь зохиод мохоод одоо ингээд өгүүлбэрүүдийг уншчих цаа айгуу гоё хөдөлгөлтэй те. Гэхдээ юу дандаа ингээд түүхэн киногоор дагнчих юм уу? Цааштай. Би үтэл нэг улс дагнадаг үстэй. Одоо Аз киноноос гэхэд нөгөө Туланд кино, аймшигын кино хоёрыг л худалдаж авах нэгэ тэр худалдаачд хилдэг. Тэгэхэр чин Монгол ч гэсэн нэг л ер нь юмар дагнахгүй бол болохгүй шүү. Жишээ нь би ганц хүн байж бүх юм руу яаж орох юм? Би бол арай өөр бодолтой байхгүй. Гадагшаа гарах манайхаа хизээч боёвиг ч юм уу те. Боёвиг ч юм уу одоо тэр фантастик ч гэдэг юм уу тэрүүд дийлэг хэцүү. Фантастик. Бид зүгээр цэвэр ахуул зарна шүү дээ. Тийм үстэй. Тийм ахуйтай кино ч гэсэн зарагдахгүй. Одоо хой урдгийнхан өөрсдөө урлагаа яриад өөрсдөө тэрийг амагтаад өөрсдөө ингэж яридаг байх. Та нарын ажлын үр дүн үзэгчд, жирийн үзэгчд бид нар л үнэлгээ өгнө. Тийм. Та нар дотоодынхаа зах зээлийг эзэлж авч чадаагүй ч юу гэсэн баасны дэлхийн зах зээл тэр худлаалахгүй. Нэг тэгтлээ дотоодын зах зээл авах хэрэгтэй. Дотоодынхаагаа бас авдаг юм аа. Одоо зарим үед нөгөө корона байхгүй үед кино театрын танхимуудын одоо хэр их цагийг аль кино үзэж байна гэвэл жишээ нь хэдийгээр тийм актер болсон гэхгүй ч гэсэн монголчуудаа бол зүрхний хилэн чинь бүр гурван дэлгэцээр нэгэн зэрэг гарч исэн. Тэр үеэр гарсан Америк кинонууд ашиг олоогүй шүү Монголдоо. Тэгэр тэр чинь нөгөө театр үз чинь мөнгө төлж авчирчаад ашиггүй болчихдог. Тэгээд Монгол кинон сайн байвал театртаа ч ашигтай байдаг хэвгүй. Яагаад гэвэл тэд нар чинь бид нарт мөнгө төлдөггүй шүү. Тийм үстэй шууд 55% аваад гаргацдаг. А гадаадынхыг болохоор чинь цаашаа валютаар нөгөө тэр чинь хүн амын тоог нь харжгаад Монголд хэдэр өгөх вэ гэж шийдэв. Зүгээр ингэж хараад байна л да улс төрчиний үед. Энэ Монгол улсад хийгдэж байгаа юм. Юуны төрөө нэгдүгээр хэвлэлд Монгол хүнд өгөөчд оюуны бүгд амьдралын ахуй бүх талаас өгөөчтэй байх хэрэгтэй. Тэр утгаар нь ингээд юм танд бол яасан бэ? Нийт хүн амын чинь 70% нь хүүхэд залуучууд байна. Хүүхэд залуучуудын ёс зүй хүмүүжил эцэг тийм ээ. Одоо би нэг эртэд нэг ярилцсан дээр ярилцлаад бүгдээр ингээд уулзвал ядад нэг хоёр үгнээс эхэллээ амьдлаа. Уучлаарай гэдэг үгнээс эхэллээ. Уучлаарай би одоо яридах уу гэдэг юм тийм ээ. За яригаа дуусчлаа би одоо та ярих хэвээр уучлаарай баярлалаа одоо та яриатай. Ингээд нэг уучлаарай баярлалаа гэдэг үгийг ихтэй улс орноор сурчээ. Ингээд чи нэг дэлгүүрээс ороод нэг мах ч юм авахаар ма гэж шид чин мөнгө чи аваад. Ингээд чи мөнгө өгөөд өшөө хүн ч юм өдөс чи шидчихэж штэ. Уг нь тэр худалдаж чаях хэвээр. Оо уучлаарай.
баярлалаа танд. Та дахиад ирж манайхаар үйлчлүүлээрэй. Баярлалаа. Тэгэхээр оо зүгээр зүгээр уучлаарай. Баярлалаа гэ би ч гэсэн хэлээд ингээд биеиндээ талхараад энгийн зүйл аваад явах. Тэгэхээр тэр хүмүүжлийг энэ кино контент чинь та нар чинь нэгэнтээ мя мөнгө олч чаддгүй юм байна. Тийм учраас ядаж хүмүүс хүмүүжил ёс зүй өгөлтөө. Энэ залуучуудад. Тэрнээс нэг юм жид цуцхаал нэг юм модон буу барьчаал гашхраал хүүхэн тэн дээрээс гашхраал. Яг бүр ядарга тэр нь. Үгүйсвэл нэг түүхий байсан ч юм уу байгаа ч юм буумэд ану хатан гэж байсан юм би лав зүудэн дэж таарлаагүй амьдралдаач үзээгүй. Тэгэл нэг тийм эмэгтэй гаргаад ягаад ч би тэрийг ингээ үзээд шүтээд бишрэх ёстой ойлгох гэсэн юм бэ? Миний зүтэнд байхгүй юм чинь би яаж ойлгох юм? Таны зүйлийг одоо яаж мэдэх вэ? Гэхдээ би лав тийм юм зүтлэхгүй. Гэхдээ ерөнхийдөө сая л бас яг зүйл юм хэлж байна тийм үстэ. Энэ нийгэмд чинь бас нэг тийм ээ хүмүүжил те тань мэдэх юм бас өөр юм өгөх ёстой байхгүй тий. Тэгэхээр хүмүүжил ёс зүй айгүй жохол. Анаата танихаар хийх кино болсон. Танихаар өөрөө ч юм уу хийх кино болов. За одоо тийм миний тухай ер нь энд тийм их ярих ямар ямар төлөс өөр чинь гэтэр чи айгүй олон хамтарч ажилтгийг танаар мэдэн шүү дээ. Тэгэхээр одоо сайн ч юм уу муу ч юм уу гэдэг хэлсэн шүү дээ. Бараг 200 хүний хөдөлмөр эзтэй. Тэгээ бас Монгол хэр зэрэг хөгжилтэй байлаа тийм. Тэрнээс ч зүйл шалтгаалж шүү дээ. Одоо биш яг үнэ. Би өмнө говьд одоо нэг тэмээчин байжээ. Аа тэмээгээ шаац. Тэгээ хот руу тэмээтгээ ороод ирцэн. Тэгс нэг нутгийн нэг хүүхэд явж гин. Хой хоёла кино үзээ өнөөдөр айгүй гоё кино гарч байна. Энэ Холливуд гэж нэ энэ Ану хатан гэж нэ энэ Боёвик гэж нэ Борат гэдэг кино байна. Алийг үзэх юм? Мэдээч нөгөө тэмээ чинь бол зөвхөн огт кино үзэг хүн орж ирж штт. Тэгэхэр мэдээж Ану хатан гоё санагдах байх л та ойлгож байна. А гэтэл жагач нь энд бас өдр шөнөгөө интернетээр кино харчиж байна. Хамгийн сүүлийн кинонуудыг. Тэгээ нөгөөдөг чинь нөгөөдхийг үзчихээ одоо энэ киног ингээ үзэхэр ийм харагдаад идэг одоо тийх яах вэ? Угаасаа манай орон өөрөө ч гэсэн хөгжлөөрөө тийм штэ. Энд ч анаас нисэл ирлээ. Энд урсдаг шатчихгүй чимдаанаа тар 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 хилгэл боолоо. Монгол орны хөгжил ямар байна? Тэр нь урлагийн хаач бай, босод бүх салбар нь яг адилхан л байна. Манайх үндэсний нийт бүтээгдэхүүн хідэлээ. Тэр хариуцлагатай, арчаатай, соёлтой их оронч хүмүүжлэр хүмүүжүүлэх ийм урлаг байгаас л гэж би хэлэх гээд байгаа бодгоч. Зя бас чимээгүй хэрнээ нэг асуудал сүлийн үедс гараад байгаа. Энэ юу вэ гэхээр мэдээж энэ бол хүчрхил гэдэг зүйл байгаа. Гэр бүлийн хүчрхил гэдэг юм байгаа. Хамгийн хэцүү байгаа зүйл бол мэдээж хүүхд эмгтээчүүд. Үүний хажуугаар эрэгтэйчүүдийн нийгэм дэслэх байр суурь маш их шахагдж байна юм. Ялангуяа залуучууд. Тэгээ дээрэс нь эрэгтэйчүүдийн хүчрхийлэл амин орлол тасрах ихсэж байна гэдэг юм шиг тодорхой. Амин орлол гэдэг юм уу? Тэ. Ялангуяа 16-аас 35 насныхны хооронд бол энэ бас их ажиглагддаг болоод байгаа зүйлс юм. Тэгээс 3 дахин их орсон гэсэн. Тий. Тэгээ яг энэ насн дээр бол илүү их болоод байгаа. 35-аас дээшээ гэхээр нөгөө нэг архитан согтуурах, архинд орж нас барах, эрт өвчлөх гэдэг зүйлийг харагдж байгаа. Тэр залуучууд нь болохоор өөрсдөө амиа орлоод байгаа тохиолдлууд асар их харагдж байгаа. Тэгээ эмэгтэйчүүдээс их олгогдож байгаа гэдэг ийм зүйлээс гарч ирж байгаа. Ийм зүйл байна. Та нарын бодол юу вэ? Би ярьчих уу? Уучлаарай. За. Баярлалаа уучлаарай гэсэнд. Зүгээр зүгээр. Би ч юм татагдсан. Энэ залуучууд шин өөртөө ихтэй амьдрах тийм нийгмийн тогтолцоо орчин байхгүй шүү дээ. Эд чинь айгүй хөрхий тий айгүй хоцрогдчиход шүү дээ. Бүх юмд тий. Тэгэл нэг найз охинтой болдог нөгөөдүүл нь хуучин одоо миний хүүхэд нас гэдэг юм уу жага ахын тэр залуу насны тэр үнэнч хайр дурлал тий хариуцлагатай байх майх ч одоо л байхгүй болчихсон шүү дээ. Энтэй өргөж байгаа л тий дахиад ийш хараад дахиад нэгдэв үргэд бүр бэлэн болчих юм охтууд. Тэгээ одоо энэ залуучууд чинь нэгдүгээр нь чинь төрөөс нь эдрийг бүгднгийн одоо ажил мэргэлтэй болох амьдралынхаа амжиргаагаа авч явах тэр боломжийг бүрдүүлэх хэрэгтэй биз чинь. Ямар тийм бодлого байгаа. Сонгууль болохоор залуучууд хайртай болчихно. Тэ? Тэгээ тэрнээс цаашаа юу болдгийг
ямар ч өөртөө их ихтэй амьдрах юм цаашаа ямар ч тийм байхгүй шүү дээ залуучууд чинь. Тэгээд нэг ийш орж арх хүн фи унд. Тэр хөвгүүдийн боловсрал октосоо хоцрогдсон дэлхийд тийм орон баг 2-3хан л байт юм лээ. Уул нь дандаа нөгөө октийн боловсрал хоцрогдсон байдаг. А тэгээд нөгөө хөгжсөн орнуудад бол мэдээж тэнцүү байдаг. А тэр охид хөвгүүдийн боловсралын зөрөө нь баг зөрөөтэй орон байлаг. 80% нь охтоодыг дандаа сургах талар тэр Малала гэдэг охин ч охтын боловсралын төлөө бодолсон өгч штэ. Тэгээд нөгөө амьд үлдээд тэгээд сүулдэ тэгэл нөгөө нөөб мөөгд очоод үг хэлэл тэгээ явцсан. А Монголд болохоор хөвгүүдийнх нь одоо хоцорсноор бол дэлхийд айгүй цөөхөнд орд юм байлээ. Тэгээд тийм Монголын хөвгүүдийн боловсрал хоцорсон гэдгээрээ дэлхийд тийм хоцорсон. Гэхдээ харин тийм хоцралттай байгаа. Угаасаа ингээд хоцорсон. Солонгос киног Монголд гаргахыг хориё. За уучлаарай. Тэгээд тэр нь бол мэдээж хэрэг айгүй олон шалтгаантай. Тэр хөдөөний багш нартай уулзсан нэг уулзалтыг би үзчихсэн. Тэрэн дээр харахад тэр багш нарын ярьж байгааг сонсоход бол бас шууд л эцэгх нь гаргацдаг гэхээсээ илүү хөдөөний хөвгүүд өөрсдөө бас сурах сонирхол айгүй багтаа байдаг гинэ. А одоо дотор байранд байхаар чинь байрны жижүүрхийн даалгавраа энэ өлсөн тэ тэгэнгүүт нөгөө хөдөө эргэтэй хүн амьдрах нь айгүй гоё байдаг. Хаймар суугаал тэгэл хүндлэгдээл тэ. Тэгэд өөрсдөө 5-6 7-р анги тэгэд ялангуяа ингэдэг ахлах анги руу эрэх тусам хөвгүүд дараа чинь амар н хичээлдээ ирдгүү гэж байгаа байхгүй яагаад тэгэхээр гэрте үлдээд нөгөө аав нь бүр жоохон бахтан морь зүслээд нөгөө имэйлийн төхөөрөө төгчдөг нөгөө тань руу нөөж явсан дэр гардаг штэ бүр алхаж чадахгүй үгүй харин тэр кинон дэр чинь гарч байгаа штэ тэгэнгүүт нөгөө хөвгүүд гэрте үлдэх тэр нөгөө багш магш нарт загнуулахгүй байх нэг тэр нэг төвчээрийг солихгүй байна уу гэж би хардаг байхгүй бас тэр бас байгаа тэгээд а охтууд болохоор нөгөө угаасаа тэр хөдөөний амьдралаас цухтах сэтгэлгээ байгаад таш шиг байгаа юм тий тэр хөдөөний нөгөө эмгтэн хүний амьдар нөгөө одоо тэр хийдэг ажил мэжл чинь бас нэлээд тийм ачаал ихтэй ч гэдэг юм уу тий тэгээд охтууд өөрсдөө ингэдэг үлдэх дуртай мэдээж дээр нь эцэг эхчүүд өвөгцөн дөө шүү дээ дуртай сургуультай үлдэх дуртай тэгээд 9-10 дугаар анги оюутан гэдэг нөгөө таны хэлснээр гүрзэн өмсг гэдэг чинь ингэж яваад өгдөг хөвгүүдийг илүү урамшуулах ч юм уу гэтээ энэ чинь айгүй эрт ихэлсэн шүү дээ намаг одоо 89-нд 10 төгсгөд ч гэсэн ангаахын дэдэд яг чадвараараа орж байгаа хүмүүс 90% нь эмгтэй болчоод тэгээд би бүр сайн сандаг байхгүй юу одооний улс төрч эмгтэйчүүдийн квотаг эрэгтэй хэсэгчдэд тавиад тэгээд одоо манай ангийн нэг охин аюу өндөр оноо авсан мөртлөө 2 эрэгтэй нь орсон яа тэгэхээр нөгөө эхний эдэн эмгтэйг авна а тэгээд бүр тэр ханаага эрэгтэй тэдэн эрэгтэй авна гэд авчдаг бүр тэр үеэс энэ боловсрлын хоцрогдол чинь эхэлжээсэн эрхтэй хүүхдүүд одоо нөгөө ангаахад ч айгүй цөөхөн тэнцээд тэгээ нөгөө ялангуяа мэс засал чинь тэр болоход эрхтэй хүнийг илүү авах хэрэгтэй байнгээд тиймэрхүү маягаар энэ чинь бүр арчлаас өмнө эхэлсэн байсан юм. Тэгээд зөнд нь орчихор чинь мэдээж яг нөгөө эрхтэй хүний нуруунд дээр айгүй их хүнд ачаанууд бодог тий. Тэгээд зөндөө юм асуудлуудаас олоод эрхтэй хүүхдүүдийн сэтгэлийн хат. За тэгээд би бас боддог байхгүй намаг сургууль сурж яхад эрхтэй огш нар айгүй их байсан. Гэтэл одоо ингэж харсан чинь хитрхи олон эмгтэй огшд толцсон. Тэгэхээр нөгөө эрэгтэй хүүхдийг эрэгтэй хүн хүмүүжүүлэх хэрэгтэй гэдэг юм одоо дээр үеийн одоо язгууртнуудын тухай цохол уншихаар охтуудын нөгөө хүмүүжүүлэгч багш нь эмгтэй эрэгтэй одоо хүүхдтэй язгууртай айл юу эрэгтэй хүүхдийн багш нь эрэгтэй гэдэг байхгүй. Тэгэхээр энэ багш нарыг бас аль болохоор олон эрэгтэйтэй болгоод хүүхдийн сэтгэл зүй гэдэг ингээл айгүй олон асуудлаас болоод байгаа гэж би боддتي. Уучлаарай би одоо нэг хоёр үг хэлчихв. Аян яхан юм хэлээд хэрэггүй. Хөрхэн нэг бүжгэлдэх юм чи хөдөө. Одоо бүжгэлэл гэнэ шүү тий. Одоо бүжгэлэх юм тийм үчин сүм ярих хэрэггүй. Тэгэхээр ийм байна л да. Би ингэж бодож байна. Яг уу дандаа бид нар өнгөрсөн цаг хугацаанд юм айгүй их ярьж байна л да. Тийм ээ ийм дутагдал зовлон ийм асуудлууд гараад байна ийм байна тийм байна. Окей. Зод тэг цаашаа яах вэ гэдэг асуудал гарна. Цааша яах юм? Тэр миний ойлгож байгаа. Яагаад би фантастик кино дуртай гэхээр ирээдүйн амьдралынхаа төрхийг чи тэндээс олж харддаг. Тийм учраас би дуртай. Одоо Алан Маск өнөөдөр 1500 спутник хөргөд дэлхийн ертөнцийн бүгдээрээ Wi-Fi системд шууд интернет руу холбогддог болно. Бүх дэлхийн гадаргуу. А тэр том асуудал. За тэр сүлжээ ингэ ороод ирэхээр тэр үнгүй болно шүү. Үнгүй гэж байгаа шьт зөвхөн тодорхой бид нар контентуудыг авч хэрэглэх юм бол төлбөрөө төлнө.
Тэгээ Wi-Fi үнэгүй болцоор утсан холбоо үнэгүй болно. Би энийг харж ирдэг болно. За. А ер нь дэлхий дээр утахгүй бүх дэд сургуулиуд үдэ хаагаад багх болно. Бүх юу бол одоо орон зайнаас та мэдлэг боловсруулалт олж авдаг болно. Тэгэл та өөрийнхөө мэдлэг боловсруулалтыг баталгаажуулахын тулд очих нэг шалгалт өгнө. За за. Та бол эмч. Танд хирург эмч цол өглөө яв. За бол одоо сургууль гээд нэг юм кабинетэд орд суугаад ингэхгүй нь вэ шүү дээ. Энийний бэлтгэл ажил одоо энэ коронавирусаар дамжуулаад дэлхийд даяар хангахад чинь. Дэлхийд даяар. За. За нэгэнтээ ингээд мэдээллийн хэрэгсэл маань бүх хүн амьх болсон учраас мөнгө гэдэг юм бас байхгүй болно. Мөнгө. Нэг юм төгрөг гаргаад тоолоо түү гал нулимж агаал тоолдог ш та. Тэрийг энэ тэндээ нууц хатгалаад од тэр дуусна. Ингээд цахим мөнгө рүү шилжин. Тэр зүгээрээ. Цахим мөнгө. Тэ. Энэ нөхцөлд Монгол одоо өөрөө чи яриад байгаа нөгөө малчин тана аав эмэ өв тедэрч яах юм бэ? Одоо яаж бид нэр амьдрах вэ? Яах вэ? Гэдэг асуудал гарч ирэх юм. Дэлхийн хөгжлөөс бид нар сөрж явах боломжгүй. Тэрийг санал нэгтэй байгаа. Тэрийг хүлээж авна. Хөсс үсэг. Тэр орчин үеийн малчин хүний амьдрал гэж юу байх юм? Миний хараадаар малчдыг бол орх оромжийн нэгтлэн сайжруулж өгсөн юм бэл. Тэр сая жилийн өмнө нэг юм эсгэл энэ доторл гэвдээд байсан. Одоо яг хэвээрээ. Гэхдээ яагаад тэрийг өөрчилж болохгүй байгаа? Яагаад ая тухтай болгож болохгүй? Яагаад малчин 3 4 өрөө байшинд амьдарч болдог байшин шиг юм дотор дотроо халуунстай, савантай, байшинтай яагаад болохгүй гэж? Яагаад гадаа нисдэг жижиг онгоцтой байж болохгүй, дромтой байж болохгүй байгаа? Яагаад нэг ачааны машин, трактор бүх төрлийн машинууд нь гадаа Америкийн фермерүүд гэж амьдарч байна? Нээ нүг ярих. Тэгж амьдарч байна. За ингээд малчин ая тухтай эхлээд орох хоромжийг өөрчилж өгс юм бил нийт тэр. Одоо би нэг юм харсан л та танаа хөдөөний хин чин Би ч бол хатын үнэлтээ. Нэгдүгээр сургуулийн. Ингээ цэрэгт ингээ датчих хүүхдүүдийг хөдөөний хүүхдүүд юм жижигхэ гөрч исэн юм уу? А тэг хүүхдүүд одоо ийм данкар сахын юм том битэйдээс байх ч шээ. Яагаад хөдөөний хүүхдүүд тэр сайхан агаар цингэг усан дээр тэр сайхан малын мах тэр сайхан сүм бүтээгдэхүүн хэрэглээд тийм давжигхан жижигхэн байгаад байгаа. Яагаад? Асуудал энэ шүү дээ. Энэ ая тухтай амьдрч чадаагүй гэх. Тэр нь юу хэлээд байна гэхээр хтаарсных. 16, 18 нас хүртэл хүнд өсөлт тавьдсан гормон булчирханаас гормон шахчихдаг хүний биед. Тэгжэж хүн ингээ өсдөг юм байна л. Хүүхдийг багдна. Хасахгүй 40, 50 градус дааруулснаас болоод тэр булчирхаа ажиллахаа өлчдөг. Энэ шинж тухайн үндсэлтэй мэдээллийг би хэлж байгаа шүү. Би зохиож яриаггүй. Зай би эрдэмтэн хүнээс авсан мэдээлэл л чинь. Тэгээ тэр хүүхдээ өсөлт цогсчт юм даарснас. Ерөөс багаас нөгөө гэрт ядгүүхээр юм гэр хэсгийгэр нэг жоохон хурцэн хийгээд төлчдөг. За хэвэ байхан харахгүй халуун төрн хамаг хувцас тайлаад унтна. Үүрийн 5 жингээр нэг 4 5 цаг яваад хөлдөөж алж байгаа хөөхгүй. Тэр гэрт. Нөгөө мөн хүүхэд божгоо гаргацсан нүцгэвтэж байгаа хөөхгүй. Тэр айлын хүүхэд. Ингээ багаас даардаг. Хүүхэд юм чи өөрхи энд өвдөд энэ дараа тэн гэж аавч дэлж мэдхгүй шүү дээ нөгөөд чинь. Тэгээ тэрнээс болоод өсөлтөнд зогсчихдээ. Тэр хоол идсэн дэч биш. Яагаад энд улаан байшинд байгаа хотын хүүхдүүдийн өсөглөн өндөр том биетэй байгаа. Ээж аав нь жижигхэн нөгөө хүүхэд өндөр байгаад байдаг. Ээж аав нь багада гэр төссөн хөдөөссөн баггүй. Тэгээд өсөг байхгүй. А гэтэл удмын сандаа бол монголчууд ер нь их том биетэй юм биерхүү тийм хүмүүс байсан. Яагаад тэгэхэр аргагүй шүү дээ. Айгүй их кальц хэрглэжсэн. Тэр нь сүм бүтээгдэхүүн. Маш их ураг хэрглэжсэн. Мах хэрглэжсэн. Вьетнам, Лаос, Камбож, энэ урд зүгийнхэн Япон, Япон жижигхэн маажсэн үлтэй юм арзгар шүдтэй юмнууд байгаа ч дээ. Тэ бидний ялгаа тэр байхгүй. Тэ яг гоо ерөнхийдөө санал дээр ах жоох бас нэлээ 50 талбын сайхан яриад байж шүү. Би ирээдүх түрүү би фантастик кино үзэх дуртай гэдгийг чинь тэр л байхгүй. Ер нь бол жоохон мааттай явуул яа. Тэгээ тий. Тий. Жоохон ингэж. Зүгээр нэг ингэж бодохгүй юу? Би сая хичээл зугаад байсан бүр. Тий. Түүхийн энэ тэр гэр бүр гэр бүл төр зур боллоо шүү дээ. Энэ их хэр болон муухай. Чи танаас наатга чангагаад харч дэгдэв. Гэхдээ би сая ийм ярьдаа та.
Одоо ингээд киноны тухайд ярилаа та. Тэгээ ингээд одоо шивэл Дэгийн дүүгийн хувьд чинь нас нь байгаа даа. Одоо энэ хийж байгаа Братан гэдэг кино бол бүлэглийн тухай, гемт хэрэг те. Одоо эдгэрийн яг нэг юм өөрсдийнх нь яг залуу насны нэг яг энэ бүр хорхоно байгаа байхгүй юу? Мэдээж зорилт бүлгэн ч гэсэн энэ залуучууд одоогийн банд нар те эдгэрийн нэг юм тэр бүлэгт зориулж хийж байгаа бах. Ер нь бол те одоо энэ хип хопч, рэперүүд одоо юу гэдгийг те. Жохон насугаад жохон насчаад ирэхэр чи ари ондоо юм авч харах юм л тэ шивэл яг түрүүн одоо хэлж ийн хөдөөний тэр сайхан амьдралыг яагаад бас гаргаж болж болохгүй гэж Монголын хуучны гоё кинод байгаа шүү дээ хоньны найр хөрөнгө өдр бол ингээд үзэхэд яг нарийн үзэхэд бол тэнд айгуу гоё үнтэй фраз айгуу гоё юмнууд гоё байдаг байхгүй тэнд чинь тэ шивэл би бол шивэл одоо ингээд би бол шивэл одоо ингээд арай дүүнраас хэдэн жил бас нэг явцныхаа хувьд харахад бол арай бодтой өөр юм хармаар байна л да. Одоо би нэг тийм бүлэглэл одоо зодоон цохоноос илүү ондоо өөр юм харж эхэлдэг юм л. Зөвөр ахуй талтай хоёр хөдөөний хоёр малчин хоёр залуугийн хайр дурлал тий. Монгол хүнд байдаг тэр гой үнтэй чанаруудыг гой гаргамаар байна шүү тий. Тэгж бодож үзлээ. Энэ бол тэгээ зөвөр насжилт одоо ингээд амьдрал туусан юм. Биш үгүй. Наад чин насжилттай холбоогүй. Бач Америкийн залуучууд, Европын залуучууд, дунд сургуулийн хүмүүс чөлөө цөгөө яаж өнгөрөдг юм бэ гэхээр чөлөө цөгөөд тэд нар ямар нэгэн хоббинд хөтлөгдөд тэр нь цагаа бардаг. Нэг нь онгоц хийдэг, нэг нь машин хийдэг, нэг нь радио электроник хийдэг, нэг нь компьютер ухдаг, нэг нь спорт хийдэг. Ийм чөлөө цагийн хоббитэй гэдэг байхгүй хоббигээд мэрэгжил болдог. Тэгээд тийм учраас тэд нар илүү юм бүтээх, илүү сансар судал руу харах, илүү шин тренд, шин бүтээгдэхүүн бий болох. Тим юм дээр залуучууд нь уралддаг юм билээ. Манай залуучууд чөлөө цагаараа юу ч хийдэг байхгүй. Юу ч хийдэг. Бас үгүй юм дээр. Гэхдээ одоо жаахыг ингээ хилчгэр хүмүүс зүгээр ойлгон заяа. За нэрэж тийм дээ гэж ойлгоно. А тэгвэл би хажууд нь сууж байгааг залуу хүн тэгээ хилчгэр би буруутчаад байгаа байхгүй. Яг өмнө нь. Тэгвэл надад чи энэ юуны үсгээд байлаа шүү. Тэнгэрээс монголчууд аав амьд байхад хүү сахал тавьдгуулчихсан юм байхгүй. Бусуухан аавыгаа өхүүлэх гэж байгаа сахлаа ургуулцгаа. За. За тэр нөө юугийн сайн мэдггүй юм л та. Тэгээ яг нөө нэг за хөдөөний гэдэг ингээд залуучуудын тухай ярьж байна те. Тэгвэл яг би нөгөө тэр одоо teenage насны одоо generation Z гэдгээр нэрлэдэг байж тээ. Тэр хүмүүстэй ингээ байнгын ажил хийж байгаа, байнгын харьцаж байгаа хүний үед яг таны хэлсэн бол зөв тэр хүмүүс яг чөлөө цагаараа юу хийхээ яг ойлгохгүй байгаа. Одоо жишээ нь төрүүчийн орсон нэвтрүүлэг дээр би тэгээ хэлсэн шүү дээ. Та нар яг англи хэл сурахгүй байгаа юм бэ? Яг хэл сурахгүй байгаа юм бэ? Ядаж гээ хэлсэн чинь буруутчих байгаа байхгүй ялчгүй. Яг буруутчих. Чи яг хэл сураад яахын тайлбарлаж өгөхгүй ээжээж юу яриад байгаа юм бэ гэдэг ерөнхийдөө масс энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс нэг тийм байдлаар хардаг болсон. А тэгэнгүүт тэр насны хүүхдүүд нэргэсийг хэл сурахгүй байгаа одоо. Англи сурахгүй байна, хятад хэл сурахгүй байна. Үгүй. Айгүй муу байна. Манай охин 17 одоо энэ номыг орч үзсэн ба шүү дээ. Англи сод зохиолж бирж байгаа юм. Масс нь бохгүй юу? Тийм масс. Тийм. Яг одоо жишээ нь нэг сургууль дээр ороод лекц уншлаа гэхдээ 100 хүн байж хад англиар би та нартай харьцуул та нар ойлгохгүй гэхэд нэг ч хүн гар өргөдгүү. Яг тийм бодит байдал нь тийм байгаа даа бохгүй юу? А ингээ хэлчихээр бидний мэддэг дэдэл гэдэг нь гэхдээ ерөнхийдөө тийм байгаа. Тэгээ би бол яг санал нэгдэж байна. Үнэхээр чөлөө цагаараа юу хийхээ мэдэхгүй байгаа. А тэр нь одоо бидний буруу биш те. Кино урлагийн буруу биш. Одоо улс төрийн буруу биш бохгүй юу? Тэр чинь яг тэр эрэгтэй хүүхдүүд за эрэгтэй хүүхдүүд биш тэр залуучууд амин оролж ийн гэдэг чинь ямар нэг зүйл дээр одоо мотивашн гэдэг зүйл тэнд байхгүй байгаад байна л да. Одоо яг юу зорихоо мэдэхгүй байгаа юм байна. Тийм учраас амьдрал нь утгагүй уйтгартай санагдаад явж байна. Оюун санааны мухардалд очиод байна шүү дээ. Өөрийгөө хөгжүүлээгүй юм чинь. Тэгээ би ингэж бодож байна л да. Яг уу та уучлаарай тэр төрийн бүр ямар хиттэй тав надад. Хуу юм ярьж хат л юм идэт хаар сони. Таны миг дутаад байж байгаа хаа. Тэгэд ийм байна л да. Та төрийн энэ бүх юмд хинж буруугүй гэх тийм буруу та. Төр засгаас хүүхэд залуучуудын хүмүүжлийг айгүй буруу шийдэж явуулж байгаа байхгүй. Тийм учраас төр энэ асуудлыг хариуцах хэрэгтэй. Жишээ нь за одоо Англиас, Америкаас
Peace Corps гэдэг үү тийм. Залуучууд айгүй их тэрэнд явдаг. Хөгжиж байгаа оронд очиж тусалдаг. Баг цалингаар байгаа нөхцөлтөнд харж амьдрууд. Америкт ч юм уу яриад бид англи хэлийг дунд сургуулийн одоо 3 дугаар ангиас юм уу эхлээд зааж эхэл. Англи хэлийг бүгд дунд сургуульд. Тэм байж болох уу? Дүгэл сурна. Дүгэл сурна. За дараа нь магадгүй англи хэлийг яаж хэрэглэх вэ тухай ярьж эхэлнэ. Магадгүй бид нар чинь хувьсгалын дараа латин үсгээр бичиж эхэлсэн юм бил. Латинаар монгол үгийг латин үсгээр бичиж эхэлсэн. За яг манайх шиг Казахстан кирилл үсгээ солиод латин руу сайн шилжчихлээ хууль гаргаад. Латин үсгээр рүү. Манайх одоо яах вэ гэдэг асуудал гарна. Кирилл үсэг маань энэ соёл маань хаанхын соёл юм бэ гэвэл славян үндэстний соёл. Оросоос урж ирсэн соёл. Тэгэхээр өнөөдөр дэлхийн ертөнцийн хэл бол англи хэл болчлоо. Хөссөөсөө бүх юм. Тэгэхээр хүмүүс англи хэлтэй болох нь зүйтэй байна. Хаан ч явсан хүний дор орохгүй бичиг үсгтэй болгоё гэж бодсон. Тэгэл магадгүй бид латин хэсг рүү шилжих. За уугарчин бичиг бол бидний хоёр дахь авч явах одоо хувийн бичиг болгож зааж өгье. Хувийнхаа загтал занаа янз бүрийн бич болоогүй байна. Уугарчин бичиг дэлхийн их болтол. За өнөөдөр ямар ч үсэн англи бичиг бол хэл бичиг бол аюуж хол болчиход байна. Тэгэхээр латин үсгээр шилжчих юм бол нөгөө англи хэл чинь бас хэрэг болох гээд байна шүү дээ. Тэм багаад тэгвэл латин англи хэл заачд өгдөг бичгтэй кириллээр бичиж өгдөг хувийнхаа хард урлын захааг уугарчингаар бичиж гарч одд. Тэгэхээр бид нэр альгаар нь ер нь явах юм гэдэг ойлгомжгүй юм гарч ирсэн. Нэг удаа латин бичгэнд орсон юм биш шүү дээ. Тэгээд нөгөө орсон шахалтаар кирилл болсон. Латин үсэг 30-аад онд байсан баггүй юу? Тийм анхны бичгийн машин орж ирээд заалаа. Тэгсэн чинь орсын нөгөө заавраар шууд байлуулсан баггүй. Тэгээ 90-аад онд бол латин бичиг авчулсан. Сая Казахстан ч кирилл үсгнээс солоо хууль гаргаад латин үсэг рүү шилжсэн. Ааха. Энэ нэрээ би харжсэн. Танай охин энэ хийдтэх орчуулга нь. Анх удаа 17-аад та өгчтэй. Тэгээд тийм Вержиния Вулф чинь Английн уран зохиолын том төлөөлөгч байхгүй нөгөө модернист хэлбэрээр өчдөг тийм тэгээд манай охин энийг би Москвад явж байгаад Вержиния Вулфийн төврийг англиар авчирч өгсөн байхгүй тэгсэн чинь л 15-таад орчуулж эхэлсэн тэгэл сая хэвлэгцэн тэгээд бүр бестселлер мэллерт орсон уусаа манай охин чинь нөгөө мэтгэлцээний тэр олон улсын тэмцээний алтан медаль энэ тэр орчуулгын амжилтууд нь спикер алтан медаль бүгд гэж бодож байна л да. Ер нь одоо энэ телевиз, радио энэ бүх юмар энэ залуучуудад айгуулсан амьдрал ахын ёс зүй хүмүүжил соёл иргэншлийг зааж өгсөн. Тийм нэвтрүүлгүүд айгуул их яваасыг гэж бодож байна. Тэгжээж энэ залуучуудаа бид нэр өөрчилж авна. Ахуй анхдагч гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тийм учраас ахуй нөхцөлийн өөрчлөлт гэж байгаа бол бид хүмүүсийнхээ ухамсарыг өөрчлөхгүй бол явахгүй байна. Одоо хятад ингэж шүү дээ. Айгу эрчимтэй техник технологи барилга багламжаа бариад өөрчилсөн ч гэсэн хүнээ өөрчилж чадаагүй. Нэг хүнийхээ ахын соёл, соёл иргэншлээ өөрчилж чадахгүй байгаа хэрэггүй. Тийм учраас хэдтийн хөгжил таг гэд энэ дээр очиж зогсцсон. За. Танд үнэлдэг Монгол кино юу вэ? Аа, миний дуртай кинонууд ч хүмүүсийнхээс арай зөрөөд байт юм аа. Хамгийн гоё нь дайсны цэргүүдээ сонсцгоо. Гэхдээ орч үеэс байна. Орч үеэс гэхдээ орч үеэс нөгөө хиний бямб сүрэнгийн ингэн өлмс гоё штт. Оскарт нэр дэвшсэн. Тийм тийм. Тэрээс хойшоо. Хойшоо үеийнхнаас ч юм. Ганц бас хөөрхөн кинонууд байд штт. Тэр хамгийн сүүлд үзсэн нөгөө навчаагийн амьдрал айгу нэлээд ажиггүй байсан. Би ч хам татагдсан. За дараа нь энэ соёл урлаг байж байгаа. Тэ мэ? Эстрадын үний ягаад нэг хоёр том одоо Европод интервизний гэж жил болгон болдог шүү дээ. Оросд бас том том фестивалууд болж байна. Радио эднес гэж фестивал жил болгоо явдаг. Яг тэрнтэй адилхан эстрадын дууны нэг хоёр том фестивал. Тэгээ ардын урлагийн бас нэг хоёр фестивал. Тэрэндээ бүх монголчууд бэлдээ тэрэн дээрээ шударгаар өрсөлдөд тэр өндөр шагналуудыг авдаг. Хэрэггүй юм зөндөл мөнгө зарж байгаа шүү дээ. Энэ юмд нэг 10 миллиард төгрөг зарч л та. Тэгжэл энэ урлагийг өөдөнд татан. Тэгэхгүй бол манай дарга нар чинь өөрсдөө шоу хийх гэж явах гэж байна. Тийм байх, тийм байх тий. За тэгээд яасан гэнэ.
Угасаа нөгөө киноны төсөө гişүүн өөрөө авцсан байсан шүү дээ. Яцаа. Нэг улсын хурлын гişүүн өөрөө авцсан тий. Төсөв тавиад өөрөө авцсан. Гэхдээ тий хий аваад хийцэн дэр ич. Мөнх хот. Жирийн бидэнд олдохгүй шүү дээ. Тий. Мөнх хот гişүүн биш та. Нөгөө тэнгэрэсд олоолаа өдөө. Долоон бурхан харуулсан. Оо долоон бурхан харуулсан. Тийм ээ тий. Саяны хот дэмжигчээ сандаа шүү дээ. Тэр ямар нэгэн амбицгүй тий. Ямар нэгэн булхаагүй тийм гоё хоёр том зүйл бас том төсөвтэй хэцүү төсөв нь өөртөө аван гоо тэр төсөв нь ил тод болгоч л доо шилэн болгоё гэвэл болж байна. За тэр сүултэн дээр асуудал гарна тий тэр асуудалтай тий. Гэхдээ яг тэрийг хэрвээ шударгаар хийх юм бол саяны хэлээд яриад байгаа үрдүн гарна л та. Тий. Таны хэлээд байгаа тэр малчтай сайхан байгааг харуулах залуучуудад хэрэгтэй энэ тэр киног чин дэмжлэгээр хийдэг болохоос хин нэгэн сүхвэ гэдэг хөөх тийм кино ичл театр тэнч үзэхгүй ш тийм бидтэй яагаад гэхээр театрт 30-аас доош насныхаа очдог та ч очдог гэдэг түрүү хэлсэн ш тэгэхээр тийм киног чин цаанаас нь нөгөө захиалж хэлэгдэг л аахгүй миний төрөний нөгөө уучлаарай миний төрөний уучлаарай миний төрөний хэлдэг гэдэг нь хандлагаараа одоо ч би мич одоо 48 үрж ш тээ тэгэхээр миний нас нэрхэр одоо нэг тийм арай өөр харж эхэлж байгаа кино жишээ нь одоо би нэг 2011 онд 8 гэдэг нэг кино хийжсэн байна тий. Тэр үед чинь бас тэр бүлэглэн бас л яг л одоо юм чинь байлаа. Тий одоо аглуу магла тоглодог тий. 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 Тэрний яг ерөнхийдөө хүлээлт нь бол 2-2-ын хийгээч мигээч цаашаа утга үргэлжлэхээр төгссөн. Дүүнэр мүүнэрийн хандлага байгаа. Одоо би арай өөр юм хараад байна. Сайн жагаах дурдлаа жишээвэл яг цэвэр ингээл нэг хөдөөний гоё амьдрал юм. Тэр нь хүмүүст бүр хөрхөөс тийм гоё кино хиймээр санагдах тийм амбиц хүсэл мөрөөдөл хорхоо надад бол байгаад байгаа байхгүй юу? Уучлаарай нэ за. Хөдөөний одоо байгаа амьдрал гэж. Энэ хөдөөний хүмүүс 100 жилийн дараа ямар амьдралтай болсон байх вэ гэдгийг төсөөлөд кино уучлалтай. А тэр хол байна тийм. Тэгэр тийм би миний хувьд бол миний зүгээр нэг боддог байна. Гэхдээ тийм мөрөөдөл болгож өгөх хөдөөний залуучууд бид нар хизээч боёвиг фантастик те комет одоо өөр юу гэдгийг энэ бусад одоо тэр жанруудаар бид нар хизээч тийш гарахгүй гадагш бид нар цэвэр ах уу те бидний амьдарч байгаа орчин энийгээ бид нар монгол хүний одоо зүрх сэтгэл те өөр одоо гадаадынх нь байхгүй тэр сэтгэлийн давуу чанар юу гэдгийг тэр юмараа л бид нар гой гаргаж гой уран сайхан зүйл хийх юм бол бидэрт боломжтой гэж би хардаг. Гүүгээ би та бол зөвхөн гадаадад нэг юм хийгээ худалдаа хийх гэдэг нь шүү дээ. Яагаад явахгүй гэж? Явдггүй. Угаасаа Арилжааны кинонд байхгүй гэж үү? Байхгүй, байхгүй. Драма ч угаасаа бүр хамгийн их орлого олсон кинонд дотор хүртэл драма. Биографи ч байхгүй юу? Одоо энэ фантастик чинь хүмүүст илүү таалагдаад байгаа энэ фантастик продакшныг чи худалдааныг шүү дээ. Тий. Тий. Тэгжээч л ер нь солонгосын кино ч гэсэн гарахтаа ер нь тэгэл худалдааны гэдэг чинь одоо бидний нэг үүсэл дурлаад байгаа кино шүү дээ. Солонгосын кино Корея. Нэг актер гинөө. Бүгдийн хорийн. Энэ сериалууд нь нэмэгдээд хүмүүсийн ясалтгүй байгаандаа өөрсдөгдөн илүү бодтой тий түүхэн дээр суурилсан хүний намтар тий тийм дээр суурилсан тэгээд одоо хүний зүрх хүн тэ хүний зүрхтээс гарч бол хамгийн агуу тийм сэтгэлийн одоо шийдэл чанар юу гэдэг нь тийм юм дээр суурилсан тийм кинод яванда хүмүүсийг хүмүүжүүлнэ нийгмийг дэлхийг өөрчлөн гэж би бодож хардаг тий. А тэгвэл одоо фантастик гэж яг сонирхолтой арилжааных мундаг одоо би юунес өөрчлөлтөө амар гараад байна. Яванда энэ сонирхолтой биш болно шүү дээ. Гэхдээ хүн тэгээд байхгүй юм а эсвэл адил явдлыг сонирхоо болно гэдэг зүйл хэзээч байхгүй л юм шиг байна. Ерөөсөөр кино театр бол залуучуудын хятадд 3 жилийн өмнө Mad Max хятадын зах зээлийн нэг кино театр яванда байх юм аа. Адилхан байхгүй. Байхгүй. Кино театр байхгүй гэж юу? Кино театрын филинг гэж юу шүү дээ. Тийм тийм. Сургуулиуд байхгүй болно. Амьдрал эмнэлгийн үйлчилгээ байхгүй болно. Дэлгүүрүүд байхгүй болно. Гэхдээ ер нь тараа яг энэ чинь бидний одоо ингээд далаа дондч байсан үеэс цаа юу? Бидний хэрэгэлдэх байсан юм уу? Ихэнх юм бас байхгүй болсон байна шүү дээ. Тэгтээ бас амьдрал нь уламсан байхгүй болсон байна. Нэг нэг нөгөө телевизэн юм бас тэгдэж. Театр байхгүй болно гэсэн байж лээ. Зөвхөн телевизэн үүднэ тийм байна аа байна. Бача да. Мэдрэмж өөрлөлтөө. Уучлаар би нэг юм хэлээд тахаа. Одоо дээр үд инженерүүд архитектор зураг зурагтай логарифмын шугам гэд ингэж тоогоо бодож ирсэн. Өөсөл нэг юм жижигхэн калькулятор. Өнөөдөр компьютерууд супер компьютерууд гарч ирж байгаа тийм ээ. 24 ядраатай цөмтэй тийм үү? Аа одоо 8 ч гэдэг юм уу 9 ч гэдэг юм бол одоо 12 дахь генерашн компьютерийн процессорууд гарцсан. Асар хурдтай бодож. Тэр үед
100 жилийн өмнө нээлт хийх гэж бол бүтэн амьдралаа хүмүүс зориулжсэн байна. Бүтэн амьдрал. Одоо хүмүүс нээлт хийхэд бол лабораторид 1 жил суугаад нээлтүүдийг гаргаж байна. Шинэ олд амжилтууд их. Лабораторид. Яг тэр тэнд нь супер компьютер тоог нь бодож байгаа. Электрон микроскопууд ажиллаж байна. Бүр ДНХ-ийн төвсөнд хүртэл юмыг харж байна. Нано төвсөнд юмыг үзэж байгаа учраас нээлтийг ерөөсөө асар хурдтай хийж байна. 100 жил нээлт хийх гэж явж байсан юмыг өнөөдөр жилийн дотор нээгээд байгаа байхгүй. Яг тэн прогрессор бидний амьдралд асар хурдтай цаашаа өөрчлөгдөнө. Энийг одоо хин гуанч юу гэж мөрөөдөд зогсоож чадахгүй. За бид нар энд хэрэлдээд маргалдаад байж байгаа хооронд Алан Маск ч өдөр болгон сансрал уу спутникуд төргөөл юм. Ингээ 1500 спутник дэлхийг тойруулаад төргөч нь. Ингээ гар утас тэр лөө орчин. Өнөөдөр гар утас бүх хүмүүсийн 7 миллиард хүмүүс бие биенээ холбоотох network system-тэй болчихж байгаа хөөх. Тэгээд эренгууд бидний амьдралын үнэлгээг бүгдийн цахин болгож байна. Нөгөө цаасан мөнгө байхгүй бол цахин болно гэдэг. За дараач асуу. Тэ энэ дэлхий дээр хөдөлж байгаа, явж байгаа бүх юм хиймэл оюун ухаан удирдна. Яг тэр бүгдийн мэдээллийн сүлжээнд холбогдсон учраас хиймэл оюун ухаан удирдах эхэлнэ. Машин, онгоц бүгд энэний бэлтгэлийг өрөндийнхэн эрдэмтэд инженерүүд 100% бэлдээ дуусч байна. Одоо 2022 оноос эхлээд бүх концернууд бензинээр явдаг машин хаагаад дан цагтлах машин. Нэг цэнэглээд 100 км. Онгоц дромууд бүгдээрээ цахилгаан болох гэж байна. Тэгээ бүгдээрээ хиймэл оюун ухаанаар удирдах гад бид нар энэ орчинд одоо тэгээ яах вэ? Би чам татагдсан. Z generation гэдэг насныхан болохоор нэр хүндтэй айгүй хайртай хүмүүс уулж. Гэхдээ тийм яг тэгээд байгаа байхгүй. Тэд нар ингээд нэр хүндтэй айгүй хайртай байгаад байна л та тийм. Тэгэнгүүт хилж шít тэ хүүхдээсээ юм суралцаад байна гэдэг чинь зүг байхгүй. Нэр гэсэн яг тийм юм угаас удахгүй очно. Яагаад тэлэр тэд нар илүү юм ухаж судалдаг болчих. Илүү. А гэхдээ тэр нь цөөх байгаад байгаа тал жоохон. Бид нар болохоор нэг юм сонир холимогтэй. Холимог. Нэг юм тэгээ зарим бид нар зарим Z техник мэддэг юм шиг хэрнэ бас мэддгүй юм шиг нэг юм дундахтай яг тэгээд 3 хоног уншсан гэсэн чинь манай охин аа гэдэг хэрнэ үгүй чинь яарад угаасаа жоохон мэддэг үсэн гэсэн чинь та SpaceX-ийн хэсгийг яг алгассан гэд бүр намайг амар байцаагаад нэр тэр хэсэг нь нөгөө Пожингийн бүтцийн тухай хамгийн гол хэсгүүд бүр нарийн юм бэлээ тэгээд охиноороо залгаж тэр номыг уншсан гэдгийг би хэлэхээс өрөөсөө ичдэггүй шүү. Тэгэд би өөрөө ингээл янз янзын төсөл мөсөлтөө төрсч мөртэл байжсан. Нөгөө Elon Musk чинь надаас нэг л дүү юм бэлээ шүү. Тэгэд бүр өсөр насныхны шүтэн болсон. Одоо тэр Crimes гээд бас хүүхдүүдийн дуртай дуучинтай соцсон бэлээ шүү тэ. Тэгэд тэр уул нь Монголд чинь бараг 40-с дээш насны хүний хөшин гэж яхад яг дэлхийд аяараа болохоор тэр өсөр насны Z-ийн ч Elon Musk тийм дуртай байдаг нь тэр хүн чинь дэлхийд амар нөлөөлөд шүү. Сая тэр нэг Clubhouse-ыг нодн Elon Musk модонд орсон юм билэн шүү тэ хүмүүснийх ордгүй байсан үед за тэгэл нөгөө нэг биткойн дэр чигсэн мөнгө оруулангуут биткойн өссөн тэгэд жоохон хүүхд гэлтгүй манай хоёр охин тэр бүх алхам минь мэддэм билээ нөгөө сонирхдаг болохоор тэгээс дээрэс нь нөгөө краймстай сооцсон гэл ингээл тэгэд уул нь эцэг хүүд хүүхдтэй эхлээд сайн төлөвшүүлчихвэл тэ би бол багт нь тэр хоёрыг чирээл явж яддаг гэсэн байхгүй мөсөө үзэгслэн гэл өөрийнхөө оролцдог бүх юм тэгээ 12 хүснээс хойш баг намайг хүмүүжлээд эхэлсэн тэгэхэр түрүүн бид нарын яриадсан нөгөө нэг хөгөөдөг яах вэ гэдэг тэ тэрэн дээр чин тэгээ тэр эрэгтэй багш нар бас айгүй олон гэр бүлт нөгөө хөгөөд авгүй өсөд байгаа тэгэхэр чин эрэгтэй эмэгтэй хоёр хүн өөр юм чин ээж хүн бол хүүг эрэгтэй хүүхдэг хайрлал инхрилэн гэхдээ нөгөө аавын тэр байр суурь дутаад байгаа мөгөж би арддаг байхгүй би өөрөө бол хүүг л дээ гэхдээ манайх бол юм бүтэн гэр бүл тэгээд тэр эрэгтэй хүүхдүүд айгүй олон асуудал үүсэж байгаа гэж бодож байгаа та отоогоор тийм малгай ахм тэгээд нөгөө эрэгтэй хүүхдүүд тэр эрэгтэй багш байхгүй аав байхгүй тийм бүтэн үе өсөж байгаа болохоор тэр хүүхдгийг одоо амьдралын өмнөх сорилтуудад бэлтгэхгүй ч байгаа юм тий Тиймэрхүү ер нь янз янз юмнууд аягүй хөн тэгээд тий тэгээд эрэгтэйчүүдийн амийн оролт эмэгтэйчүүдийн хасаа 3.6 дахин их гэсэн. Тэгээд төрөө сард эхлээд нөгөө цэргүүд амийн оролж яах гэсэн чинь төрөөний сард
бүр офицер залуу нутагтай очиод амиа оролцсон байл шүү дээ. Тэгэл харахаар дандаа 20-д 30-аад насны залуучууд. Тэ тэр бол үнэхээр харамсалтай. Тэгэхээр одоо тэр янз янз эмиг эрэгтэй хүмүүсийг жоохон сэтгэлийн хаттай болгоход анхаарах хэрэгтэй. Бас ойлгож хайрлах хэрэгтэй ч юм уу. Тэгээ монголчууд нэг сэтгэл зүйч багш одоо эмчийн зөвлөгөө авдаг энэ төр болол зүгээр. Тэд нар чинь жирийн үнд ярихгүй шүү дээ. Найз охиндоо ч ярихгүй. Тэ бүх юмн дээр ингээд нэг зүгээр бид нар анзаардгүй ч гэсэн ингээд ир юм бэ ч гэл. Тийм, тэр чинь бас амар бороохгүй. Тий. Тэгэл ир юм байж шалшаал гээл. Эсвэл ир юм байж тэлээ гэдэг. Ир юм байж гэдгийг бол бүр орхих хэрэгтэй юм шиг байна. Энэ юу нь Монголд л үт юм шүү. Тийм, тэр бүх оронд байсан. Тэгэд энийг аажмаар байхгүй болгож байгаа хгүй юу? Тэр хүүхэд ойлно уу? Уран сайхан дуртай байна уу? Тэгэд нөгөө манайхан чи эрэгтэй хүүхэд уран сайхан дуртай ахаар охин шиг гэдэг чинь тий. Тэгээ ойлхаар нь ойлынхаа гэж чинь. Тэхэр чи ингээл дотроо байсаар бол өөрийгөө илэрхийлж чаддгүй юм болчтг л юм шиг байлээ. Бодож байгаа юм. Та хамгийн сүлд хамгийн сүлд хизээ лекцэн цусан байр. Гэхдээ яг одоо суучихсан. Үнэс өмнө мэдрэмж авсан уу? Зүгээр тагваа сайхан болчих. Ер нь бол заримдаа жоох юм бас нэг найз нөхөдтэй кино продюсерууд найрал өгч нар. Өнөөдөр юу энэ дэлхий дээр тренд болоод байна? Тэрийг маш сайн хэмжиж яваа. Тэгэх юм бол та нарын уран бүтээл тренд болно. Та нар тэрнээс тасархаа хоцрогдол хоош ухарсан цаг хугацааны ухарсан зөүлүүд рүү тэмүүлээд байвал та нар хизээ тренд болохгүй. Одоо хэлж байна шүү манай хүүхэд тэнд алан маскыг ээж унш та аа гээ ээж бол ойлгохгүй ш нэг аа энэ одоо нэг тэнийг шар юм одоо юу гэдэг юм нэг пооч хөөрхөл үз надад ямар хамаатай шидчихсэн байна л та. Гэхдээ хараач тэгээ үү. Хад ихний ахсан байсан гэх юм байна. Яах тэр нь жоохон аа тэгсэн мөрлөө ану хатан дээр айгүй анхаарлаа тавиад байж шүү тэр. Тэр байсан ч юм уу ану хатан гэж хин харсан би л таардаг үгүй юм хэвчтэй тэр. Ийм таарлцсан байгаа. Энэ энэ ном хөдөлтөнд гараад хэлсэн үү? Марта гараад. Марта гараад. Э плюс Audi сонсдог болсон мэт дээс. Уншдгаараа хэвлээс орсон. Аа уншдгаараа орсон. За тэгэл залуучуудын дунд төрөл бүрийн соёл урлагийн арга хэмжээнүүдийг жоохон үн цэнтэй хүндэтгэлтэй гоё уулах хэрэгтэй. Одоо бид нэг баг ухахад айгүй их олон төрлийн тэмцээнүүд явдаг байлаа шүү дээ. Багхгүй одоо. Японы зүгээр нэг аялагч явж байгаа л тэгэл хөдөө явж байгаа. Олон жилийн үхэр хариулаа явж байгаа. Үхэр хариулаа явж байгааны охины танилцаадсан чинь нөгөө охин айгүй хэрсүү те тэр ингээ нэг тэр хандлага мандлага айгүй хөөрхөн таалагдаад тэгэл гэрт нь очиод тэгэл тэмдэс бүх юм эхэлсэн багхгүй. Жил болгоо яриа. Тэгэл жилийн дараа ирээд нөгөө пүүжигсэн дагуулж аваад хот мот руу аваачаад одоо бэлгэсэлмэл юм авч игэл тэр дундаас айгүй гоё хүмүүсийн хоорондын харьцааны айгүй гоё юм олж харж байгаа юм л да зритл бол дараа жил нэрсэн чинь нөгөө пүүжи аавгүй ээж нь насварцсан байдаг байхгүй ээж нь яагаад насварцсан ээж нь бүр эмнэг мэнэг сургалт дээр бүр адуурчин адуундаа явсан мовсон хаана хондыг гэсэн чинь гээд заримдаа айл тон заримдаа тэгэл хээр хонол явдаг штэ гэж байхгүй ээж нь тэгээд жилийн дараа хэлсэн чинь ээж нь насварцсан. Гэхдээ яатсан юм бэ гэсэн чинь ээж нь мориноос унаад эмнэлгийн тусламж авч чадахгүй байжгаад тэгээд насварцсан. Дараа нь охин өөр. Тэгээд бас тэгээд чи эмнэлтээ нэг хэсэг юм болж байгаа. За тэгж байжгаад пүүж өмч дуулчихвал Япон руугаа босч явчаад дахиад дараа жил нэрэд дахиад пүүжгэнд орсон чинь пүүж насварцсан. Сумынхаа яасан бэ гэсэн чинь зам хичээлдээ явчихвал зам гараад тэгээд зам дээр машин байдлаа аваач. Тэр бүр амар болсон л тоо Японд. Тэнд бол тэр кино бол зүгээр тэдбрэлт болсон байхгүй. Амар мөн байна. Эдийн ингээд өхөл мөхөл байгаасан. Тэр ихэд хамгийн гол нь тэр киноны таргет хэсгүүдээс тэр амьдрал дээр болоод байгаа нэ. Болоод агсан кинонд бүр удам ингэж байгаа байхгүй. Зүгээр л яг баримтд яг амьдрал тэр яг тэр тарлах хичээл хэвлүүлсэн байхгүй. Зүгээр яваад нөгөө охин таалагдаад тэрний тухай сурвалжлаа тэрний тухай амьдралыг үзүүлээд яваад ийм гоё кино хийгээд нөгөөт нь амьдралтаа явуулаад тэ гайгүй амьдралд үзүүлээд дахиад дараа жил нэрээ дахиад пүүжтэйгээ уулзах гэдэг чинь пүүжигийн ээж нь насварцсан. Дахиад тэ бүн комплект үүсчихсэн. Тэр жилийн бичлэгээ эвлүүлсээр бол бүтэн кино болсон. Пүүжигийн. Баримт. Гэтэ тэр аим үнэхээр эмгэнэлтэй шүү дээ. Монголын амьдрал. Хамгийн гол нь энэ яг ийм тэ 21-р зуунд тэ тэр нэмэгтэй мориноос унаад эмнэлгийн тусламж авч чадахгүй үхээл тэ. Зүгээр нэг хариуцлахгүй жолоочос бол зүгээр зам ард сүгүүд бас. Аймаа аймаа юм зов. Одоо энэ манай залуучуудыг харалтаа маш их харих угаал машинтай явж байна. Бусдын амнасыг тэрнээс олж маш их хохроож байна. За дээр нь өөрөөсөө нэг юм пүрүү сунчаал Ferrari үнцэн юм шиг зүгээр ингээд олгоод тал тавтна. Тэгэл
хажуудаа аав яаж ах түүгээ ихнэр хүүхдээ суулгаж явал тэр чигээр аварт орж байгаа хөөхгүй. Гэхдээ тэгж болт юм уу? Аа? Тим үнцэнгүү амьдралдаа хандаж болох уу? Нэг мо жамби машинд нэг зөөлхөн л явна үз тэг хүн тэрэгтэн тэргээр давх гээд байгаа. Давх гээд байгаа бол дахиад дугуйлан хэрэгтэй байгаа хөөхгүй. Машин уралдуулдаг. Тэгэл тэнд ороод яз уралд чаддаг юм бол. А тэрнээс өдөр тутам бол өөрийнхөө амиг эрсдэл битгий оруул. Өөхнөр аав ээжийнхээ амьдралыг битгий бүр гэр орноороо тэгэд үгцэн усуд байж та. Аварт ороод тэр машинтаа давхиж яваад бүр орон гэрээр тэр чигээр. Тийм учраас залуучуудаа битгий машинтаа сагсганч хурдан яваа. Тэгэд нэг машинтаа хурдан хишгэхээр л өөрийгөө аваа олцлоо мондог гой агаас би мондог гэж харуулах гээд байдаг одоо бол. Тийм миний дэмтэй тэнийг юм аа. Тийм тэнийг юмар хөөцөлддөг. Машинтай явал болж өгвөл бүр 20 30 мэлтэй яв. За. Яг л дээр олгоод тавхаал тий. Тий. Бүр уралдаал ингээл хажуудлаас ирж гүцээ шахаал бүр сагсанч өгдөг юм байна. За өнөөдрийн лекц сайхан боллоо. Ядад та нар юм хэвэл тийм хэмжинд хийлдэ гэдэхгүй та. Тэрнээс нэг гадныхыг дуурайгаад тийм хэмжээний сэтгэлийн хөдөлгөөг зэрэглэдэг өчөөд тийм ээ. Гэхдээ гадныхыг дуурайж кино гэдэг нь шүү дээ. Солонгос кино мянга дуурайгаа. Энэ юу юм бэ? А бос харилцагд өгдөг бол таамарчсан. За баярлал. Тэр гадныхныг дуурайгаад хийгээд байна л да. Тэр нэг буу муутаа давхдаг байдаг энэс ч юм бол. Тэр сайн нөгөө нэг энэ Япон кино японууд хийсэн кино юм ба шүү дээ. Тэрийг сонссон чинь би 2 жилийн өмнө хятадуудын хийж байгаа кинонд нэг Монгол эрэгтэй дүрээр явсан бохгүй. Тэр нь болохоор орчин үеийн юм ментор дүрээр явсан уран сайхны кино. Тэгээ тэр нь хятадтаа гарахгүй, өвөр Монголдоо гарахгүй, Монголд гарахгүй, Европт гаргана гэдэг кино. Тэгээ би ингээд зохиолыг уншаад үзэхэд ингээд ерөнхий юм ойлгоод исэн боловч яг дотор нэг тим имэрхүүл юмнууд явж исэн юм байна л да. Дуу хоо би тоглосон л да. Дуу хоолойгоо одоо тэр нөгөө нэг хятадууд өвөр монголчууд нийлж хийсэн л кино юм байна л дээ. Өвөр монголчуудын дуу хоолойг шууд юм тэмцлэр хөргөх биш, соёлоор хөргөх юм зорилготой. Философийн тим байдаг. Тэгээ тэрийг европчууд харуулах зорилготой. Тим кино юм би юм байна лээ. Тийм одоо өвөр монгол соёл. Кино зохиолч бол ингээд диалогын бүгдийг бичээл мичээл одоо ингээд явж дээ шүү дээ. Тэнт чинь бол зүгээр ингээд нэвтрүүлэг хийж байгаа юм шиг ярьж байгаа хгүй. Бүгд одоо хэдэн настай хэдүүр ингэж сурд юм гээд ингээд асуугаад нөгөө чин ичээл мичээл тэгж тэгж жагаад айжмдаа тий айжмдаа дасаад нөгөө хүнтэй чин ярилцдаг харилцдаг болоод яг яг их тийм хайр үүж байгаа юм тэр хүүхдэд ямар хэрсэн үе тий тэр бол дэлбэрэл толсон баггүй юу Японы нөгөө одоо пастелний самурай гэдэг нүс гээд японч мундаг киноны тэнсэж халивуудтай хүн термэр зүгээр тэр киноны тантал бол зүгээр дэлбэлсэн байхгүй японыг зүгээр пүүжээ гэж үстэй YouTube дээр пүүжээ тэр чинь нэр нь юу лээ пүүжээгийн их орон яг пүүжээгийн их орон гэдэг юм уу яг YouTube дээр пүүжээ гэж байгаа за тэгэл пүүжээгийн их орон би чам татагдсан